Тэгээ бид нар бол уулзахгүй хуудсан байна. Өнөөдөр та бүхэнтэйгээ уулзж байгаа энэ явшааныг ашиглаад та бүхэндээ эрдмийн хамжилтыг хүсэн өрөөё. За тэгээд би өнөөдөр бол одоо сургуулиас өгсөн чиглэлийн дагуу мэдрэл судлал дэлхийд дахинд яаж хөгжиж ирсэн, Монгол улсад ямар хэмжээнд байна вэ гэдгийг одоо та бүхэндээ танилцуулъя гэж бодсон юм. Зүгээр та бүхний бол их юм бэлтгэсэн учраас жаахан чилээж багдгүй байх шүү. Юутай ч гэсэн би энэ лекцийг бол аль болохоор цаг их явчлаа. Хураангуулах талаас нь одоо ярих гэж бодож байна. Тэрнээс гадна яг лекцийн дундуур бол чөлөөтэй асуух зүйл байвал харилцан ярилцаж болох юм шүү. Тэгвэл арай сонирхолтой явагдах болов гэж бодож байна. Мэдрэл судлалын салбар бол одоо хөгжөөд даасан салбар болж хөгжөөд 160 гаруй жилийн түүхийг үзэж байгаа. Нэлээд эрчимтэй хөгжиж байгаа юм салбар юм аа. Жишээ нь 2000 оноос хойш сүүлийн 20 жилд Нобелийн шагнал хүртсэн 54 эрдэмтэн гарсан юм байна. Би нэг тоолж үзсэн. Тэрний 3-ны 1 нь буюу 19 эрдэмтэн 35% нь мэдрэл судлалын чиглэлээр Нобелийн шагнал хүртжээ. Энээс үсгэд бол ер нь сүүлийн үед дэлхийн шинжлэх ухааны тоомыг харж байхад хамгийн эрчимтэй хөгжих салбар бол энэ мэдрэл судлал нейро генетик гэж ингэж үзэж байгаа юм. Энэ ч аргагүй. Одоо сүүлийн үед дандаа мэдрэл судлалын салбараар, нейро генетикийн салбараар, нейро иммунологийн салбараар дэлхийд одоо Нобелийн шагнал хүртэж байгаа эрдэмтэд их гарч байна. За мэдрэл судлалын салбар бол 19-р зууны 2 дугаар хагасаас эхэлж хөгжсөн. Зарим оронд докторийн салбараас, зарим оронд психиатрийн салбараас ингэж биеэн дааж хөгжсөн ийм түүхтэй юм аа. За ер нь нейро сайенс ч гэж хэлдэг, неврологи ч гэж хэлдэг. Энэ салбар бол хүний мэдрэлийн системийн эрүүл ба эмгэг байдлыг судалдаг ийм шинжлэх ухааны чухал салбар, их өргөн хүрээтэй. Товчхон хэлэх юм бол анагаах ухааны онлын болоод эмнэлэг зүйн салбарыг нэгдлийг хангадаг ийм одоо шинжлэх ухааны салбар юм аа. Энэ салбар бол өөрийнхөө бүтцэд 50 гаруй мэргэжлийн салбарыг багтаасан. Үндэсэнд нь бол 2 одоо бүлэг болгож байгаа. Нэгдүгээрт нь энэ туршилтын мэдрэл судлал, хоёрдугаарт нь клиникийн мэдрэл судлал. Клиникийн мэдрэл судлал бол дотроо одоо насан туршидчдын мэдрэл судлал, хүүхдийн мэдрэл судлал, невропатологи гэдэг. Энэ бол хуучин Оросын мэдрэл судлалын салбар бол үүнийг зүгээр невропатологи, клиникийн мэдрэл судлаач, морфологчийг бол нэрлэдэг байсан. Одоо бол клиникийн мэдрэл судлалыг бол неврологи гэдэг энэ нэр томьёогоор тэмдэглэдэг. Харин невропатологи бол мэдрэлийн одоо морфолог бүтцийн онцлогийг судалдаг нейрогистологийн салбар гэдгийг бид нар одоо саяхнаас ойлгож эхэлсэн байна. За мэдрэл судлалын салбар бол ерөөсөө нэрээ хөрвөрг байхгүйгээр цаашаа явхад их төвхтэй. Мэдрэлийн өвчний бараг одоо 30% нь мэдрэлийн мэдслээр эмчлэгддэг. Тийм учраас мэдрэл судлал бол мэдрэл судлалын нэг дэд салбар бол яриан байхгүй нэрээ хөрвөрг. Одоо манайд яаж яах вэ гэхээр нэрээ хөрвөрг мэдслийн салбарт явдаг байгаа шүү дээ. Гэтэл уг нь бол нэрээ хөрвөргчдийг бол мэдрэлийн эмчээс бэлтгэх ёстой. Мэдрэлийн эмчээс бэлтгээд тэгээд яг мэдслийн ерөнхий мэргэжлэр бэлтгэдэг нэрээ хөрвөргийнхаа одоо резиденцийг төгсөх ёстой. Гэтэл шууд мэдсэлчаас мэдрэлийн мессасалж болчихж байгаа. Энэ бол жаахан учир дутагдaltaа гэж би хувьдаа ойлгодог юм шүү. Тэгэхээр энд би нэг нэр томьёонд бичсэн байгаа. Та нар тэр уртлын баганд байгаа нь бол бидний одоо мэддэг, дандаа л ярьж яадаг. Тэгээ самото неврологийн салбарууд. Жишээ нь одоо нейрокардионеврологи, нейроэндокринологи, нейроофтальмологи, отоневрологи гэдэг бидний одоо мэддэг
энэ салбарууд. Гэтэл энэ хоёр дахь баганд байгаа нэг сорин нэр томьёонууд бид нарт харагдаж байгаа. Энэ нейро сайенс хөгжсөнтэй холбоотой тийм шин нэр томьёонууд бий болж байгаа. Жишээ нь одоо бид нар за тэр behavioral neuroscience яг энэ зан төрхийн мэдрэл судлал ойлгомжтой, cognitive neuroscience саний мэдхүйн мэдрэл судлал, за өшөө энэ computational neuroscience гэдэг. Тэгтэл cultural neuroscience гэдэг. Одоо энийг бид нар яаж орчуулах юм? Одоо cultural neuroscience гэхээр одоо ямар нэг хэмжээгээр мэдрэл судлал болвол соёлын одоо хөгжилтэй ихээхэн холбоотой байх талтай. Тэгээ neuroeconomics гэдэг. Тэгээ эдийн засаг мэдрэл судлал гэх юм уу. Энэ их учиртай. Та нар өөрсдөө дотроо бодно үздэй. Бодоод учрыг нь олно үз. Neuroethics гэж гарч ирж байгаа юм. Тэ? Энэ ёс суртахуунтай холбоотой асуудал байна. За цааш нь одоо тэр neuroengineering гэж сүүлийн үед хамгийн их эрчимтэй хөгжиж байгааг санамар байна. За цааш нь тэр neuroinformatics ойлгомжтой. Тэгээ бүр neurolinguistics одоо хэл судлалтай холбоотой. Эцэс нь одоо neuroeducation буюу одоо боловсрол судлал, мэдрэл судлал хоорондоо ямар нэг хэмжээгээр холбоотой байх юм байна. Эдгээрийн тодорхойлолт нь бол байгаа. Гэхдээ одоо бид нар өөрсдөө бодоод юуг судалдаг гэдгийг анхаарч үзнэ үздэй. Тэгэхээр мэдрэл судлалын шинжлэх ухаан бол тэр шинжлэх ухааны талаас нь авч үзэх юм бол физиологи, сэтгэл судлал, за гносологи, танин мэдхүй судлал, фаризологи, хэл шинжилэл, параксиологи гэдэг энэ одоо хүний үйл ажиллагаа, ажил үйлдэлийн сурц дадлыг судалдаг байх нь. Компьютер, кибернетик, залуур зүүн ухаан гэдэг их олон салбаруудын нэгдлийг хангадаг ийм шинжлэх ухаан юм аа. Хүн бол байгаль нийгмийн бүтээгдэхүүн гэж ярьдаг. Тэгэхээр байгаль ертөнцийн нууцыг таних, хүний сайн сайхны төлөө нийгмийг өөрчлөн байгуулах энэ асуудал бол хүний оюун ухаантай ихээхэн холбоотой. Үнэхээр хүний оюун ухаан ухамсар гэдэг бол нийгмийг хүний сайн сайхны төлөө өөрчлөн байгуулах. Өнөөдөр энэ ийм өндөр хөгжлийн түвшинд хүрсэн явдал бол хүний оюун ухааны хүч юм. Нөгөө талаас хүний оюун ухаан зөв чиглэлээр ажиллах юм бол нийгмийг өөрчлөн байгуулж хүн ардын амьдралыг сайжруулж чадна. Хүн ухамсартай учраас бас муу талаар нь юм бодох юм бол бас энд саад дотгор болдог. Өнөөдөр ч гэсэн нийгмийн янз бүрийн харилцаанд гарч байгаа асуудлыг та бүхэн одоо сонин хэвэл телевизээс бол харж байгаа. За мэдрэл судлалын хөгжлийн анхны шавийг тавьсан эрдэмтэн бол Францын агуу их эрдэмтэн Жан Мартин Шарко. Энэ бол 1860 онд мэдрэлийн хэл энхийг байгуулад дараа нь 1862 оноос Парисын их сургууль мэдрэл судлалын лекц сургалтыг анх явуулж эхэлсэн. Тэгээ Шарко бол тэр үед энэ Моргны сургаалыг баримталдаг. Энэ бол альва өвчин эмгийн шалтгааныг олоход гагцгүй одоо морфологийн судалгаа шинжилгээ шаардлагатай гэж ингэж ийм зарчмыг баримталж байсан учраас Шарко бол энэ морфолог клинингийн судалгааг зэрэгцүүлэн хөгжүүлсэн их эрдэмтэн байх юм. За Шарко энэ бол одоо зарим номонд бол неврологийн эцэг гэж ингэж нэрлэдэг. Үнэхээр одоо их агуу их ухаантай хүн байсан гэдэг нь бид нар ингээд түүхийг ингээд ухаад харахаар зэрэг их тодорхой харагддаг. Анх одоо мэдрэлийн өвчний байршил зүүн сургуучгийг дэлхийд анх удаа энэ одоо их сургуулийн сургуучгийг зохиосон ийм түүхтэй байдгийн. Тэгээд тэр үед мэдэгдээгүй байсан маш олон өвчнийг одоо анх ирүүлж нозологийн талаас бол тодорхойлж бичсэн байх юм. За энэ дотроосоо бид нар тэр олон өвчин байна л да. Тархмал хатуурал, бахи менингит, хатангар татуурал гэдэг. Тэгээд нэг онцлог бол стрийн талаар бол маш их одоо сонин тийм чиглэлүүдийг гаргаж гипнозоор эмчлэх аргыг анх сэдсэн байх юм. Энэ талаар би дараа товчхон бас дэлгэрүүлж ярья. Тэгээд Шаркогийн их сургууль бол одоо дэлхийн
Тухайд бол бусад орны эрдэмтэд Европын, Америк, Австрали твээс эрдэмтэж ирж Шаркогийн тэр шав сургууль дээр суралцаж мэдрэлийн мэдрэл судлалын мэргэжил олж аваад эх орондоо очиж жишээ нь мэдрэл судлалын тасаг клиникийг анх байгуулсан. Жишээ нь Германд тэр шаритан эмнэлэг дээр бидний сайн мэдэх флексгийн намжуулах зам гэж байдаг. Энэ эрдэмтэн бол Лейпцигт энэ мэдрэлийн клиникийг байгуулсан. За 1866 онд Лондонд эпилепси судлаач нэрт эрдэмтэн Жексон мэдрэлийн анхны мэдрэл судлалын нийгмийг байгуулсан. Түүхтэй Америкт бол Бронсекар гэж Францын эрдэмтэн очиж мэдрэлийн хэлийг талаар тийм зөвлөгөө өгч ажиллаж исэн. Тэгээд 62 63 он гэдэг бол Америкийн иргэний дайны үе байсан. 61-64 онд иргэний дайны үед тэр Уильям Хомонд Мэтчел гэж юм хоёр эрдэмтэн цэргийн эмнэлэг байгуулаад тэр дотроо мэдрэлийн тасгийг анх байгуулж ихэнхдээ захын мэдрэлийн галт зэвсгийн гэмтлийг судалж эхэлсэн. Одоо үед яригддаг тэр өвдөлтийн шинжүүдийг бүгдийг энэ 1800-аад оны үед бичсэн байх. Жишээ нь Мэтчлийн өвчин гээд тэр эретромиалги гээд айхтар өвдөлт байдаг. Хөлийн тавхаа шилб улааж хорсож юм өвддөг. Энэ шинж тэмдгийг анх бичсэн. Тэгээд тэр Хаамондын атитоз гээд тэр гарын саруу эмгэг хөдөлгөөн хийж байгаа байдлыг энд харуулсан байгаа юм. Мэтчл тэр Хаамонд хоёр эрдэмтний зураг байна. За мэдрэл судлал Оросд яаж хөгжсөн юм бэ? Оросд бол Москвагийн сургуулийн анагаах ухааны факультетийн докторийн тасгийн эмч Александр Яковлевич Кожевников Шаркогийн дэргэд 2 жил суралцаад ирэхдээ доцент цол олгоод мэдрэлийн хурцлээс унших ийм үүрэг өгснөөр 1869 оноос Москвад анх мэдрэлийн клиник байгуулагдсан. Түүхтэй ер нь Оросын холбооны улсад бол 3 газар анх мэдрэлийн клиник мэдрэлийн сургалтыг явуулж эхэлсэн. Тэр нь 1-р Москва, 2-р нь Петербург, 3-р нь Казаны их сургууль байсан ийм түүх байдаг юм аа. За профессор Кожевниковын талаар нэг хэдхэн зүйлийг хэлье. Энэ бол тэр сургуульч нь баан тэр хэрэгэл өсөгч бас нэг өөр байсан юм шиг байгаамаа. Тэр энэ хоёр номыг л би авч харуулж байгаа юм. Тэгээ бас л Оросдоо анхны их сургуулийн сургуульчгийг бичсэн байдаг. Тэгээ мэдрэлийн олон өвчнийг бичсэн. Тэрний дотроос энэ морфологийн судалгааг их хөгжүүлээд пирамид зам, докторийн диссертацаа 10 дугаар мэдрэлийн бөөмийн мэдсийг тодорхойлсон байх жишээтэй олон зүйлийг энд хэлж болно. За энэ улаанаар тэмдэглэсэн эпилепсийн банкын таталтгээд энэ өвчнийг бол анх Кожевников хэрэлд бичсэн байдаг. Энэ нь юу гэхээр хачигт энцефалитын архаг хэлбэр ийм банкын эпилепсийн таталтаар явагддаг. Манайд бол бас тохиолдож ирсэн. Жишээ нь заамрын алтны уурхаад хөвсгөлөөснөө залуу ирээд алт олборлох гэж байгаад хачигт хазуулаад тэгээ хачигын энцефалитаар өвдсөн. Тэр нь эпилепсийн таталтаар явагддаг байсныг 1-р эмнэлгийн клиникт ирснийг бид нар мэдж байна. Тэр нь банкын нүүр гар хөл банк таталдах юм шинжээр илрээд тэгээд цааш нь эпилепсийн их уналт үе тохиолддог. Ухаан алдаж бүр бүхий татдаг ийм уналтай анхаг явцтай даамжрах явцтай энэ өвчнийг анх бүр 1800-аад оны үед бичжээ. Тэрнээс гадна профессор Кожевников бол тэр анх журнал неврологи психиатри гэдгийг анх үндэслэсэн. Хуучин бол журнал невропатологи психиатри гэдэг байсан бол журнал неврологи психиатри гэдэг нэртэй. Яг энэ журнал гарахын өмнө өөрийнх нь Корсаков нас барсганд зүрхний инфарктаар нас барсан учраас энэ шавийнхаа нэрмжит болгосон байдгийн. Тийм учраас энэ журнал неврологи психиатри имени Корсакова гэж Сергей Сергеевич Корсаков гэдэг нэртэй журнал өнөө хүртэл гарч байгаа юм аа. За векторын талаар бол би ярихгүй бол
болохгүй. Энэ бол дэлхийн нэртэй одоо эрдэмтэн одоо неврологийн гигант гэж нэрлэдэг юм байна лээ. Энэ бол одоо Петербургийн анагаах ухааны академийн дэргэд анх удаа мэдрэл сэтгцийн институтыг байгуулсан. Тэд дотроо маш олон одоо тийм клиникүүдийг дотор нь байгуулсан. Жишээ нь одоо эпилепсийн клиник, институт мозга, одоо мэдрэлийн месасл, туршил шинжилгээний клиник их олон клиникүүдийг одоо анх байгуулсан. Тэрнээс гадна энэ Векторовын нэг онцлог бол өөрөө психоневролог хүн гипнозын асуудлыг судалсан. Гипнозыг зөвхөн тулаад хийх бус бүр алсын зайд гипноз хийх энэ аргыг анх санаачилж тусгай төсөл боловсруулж одоо аргаж ийсэн. Тэгээ энийг нь болохоор бас зөвлөлт засаг үзэл сурталын зэвсэг болгож ашиглах ийм одоо чиглэл баримталж байсан. Өөрөөр хэлэх юм бол бас нэг шинжлэх ухааны зүтгэлтэн хүнд бас дарамт үзүүлж байсан ийм тал байсан. Гэтэл тэр проектаа бол Векторов Германы эмчнэрт алдсан ийм нэг байдал бол түүхэнд бичигдсэн байдаг юм аа. За Векторов бол их олон ном гаргасан. Тэр одоо та нөхөд тэр номын яг одоо анхны хэвлэлээр нь харж байна. Энэ объективны психологи, тарих нухсыг дамжуулах замууд, за тэгээд рефлексологийн талаар, рефлексийн талаар бол их судалгаа хийл гэсэн. Өөрөөр хэлэх юм бол рефлексологийн судалгаа хөгжүүлж одоо физиологическая психология гэдгийг анх дэлхийд одоо дэвшүүл тавьсан. За Векторов бол 1927 онд зөвлөлтийн мэдрэл сэтгцийн эмч нарын анх дугаар их хурал болсон. Тэр хурал бол өргөдөж ирээд тэр хурлын нээлттэй хийх ёстой байсан. Нээлттэй хийгээд одоо Сталин үсэх тийм урилгатай байсан учраас хурлын завсаргаанаар Сталиныг үсэхээр одоо Кремльд очсон. Тэгээ Сталиныг үзэж гарч ирээд би их товчилж ярьж байна. Гарч ирээд тэр одоо нарийн мичгийн даргын өрөөнд нь обыкновенный сухоруки гэж хэлсэн байна. Обыкновенный сухорукийг л үзлээ гэчээ хувцас амсанд гараад явсан. Хоёрдугаарт нь хурал дээр хоцорч очсон учраас нөгөө хурал удирдчээсэн зарим эрдэмтэд та яагаад хоцров гэж асуусан шиг байна. Тэгэхээр смотрел одного сухорукого параноика гэж ингэж хэлсэн. Өөрөөр хэлбэл та нар одоо хатсан гартаа хардагчийг үзлээ. Хатсан гартаа хардагч мордцгийг үзээд ирлээ л гэсэн юм шиг байна. Тэгээд хурлын одоо тэр өдрийн завсарлагаа болоод тэр өдрийн хуралдаан дууссан. Тэрний дагаар тэр психоневрологийн институтэд бас үзэгсэн гарсан. Тэр үзэгсэн сонирхоод тэгсэн орой одоо их шаатарт хунтнуур бүжгийн жүжиг үзэх байсан учраас тэр авгаан бол яаруулаад тэгээд хунтнуур тэр бүжгийн жүжигийг үзэхээр очсон. Тэгээд бүжиг үзэж байгаа тэр чинь эхлээд нэг завсарлага болдог. Завсаргаанаар гараад буфетэнд очиад нэг кофе уусан, өшөө нэг жижигхэн бүтэр ороод идсэн. Тэгээ хоёрдугаар хэсгийг үзэхээр орж сууж байтал би нөвдсөн. Ясаа үзэх боломжгүй болсон учраас тэр биологийн ухааны нэг профессорын найз профессоргаа гэрт одоо ирж байрлсан байсан Петроградаас Москвад. Тэгээд тэр гэрт нь очиод хэвтэрт орсон. Биеийн муудсан, дөрвөн тусламж дуудсан, эмч нар ирж үзсэн, арга хэмжээ авсан боловч одоо үр дүн гараагүй, өглөөгөр одоо нас эсэлсэн байдаг. Тэгээ энэ Векторовын нас барсан асуудлыг дөрвөн чиглэлээр тайлбарладаг. Нэгдүгээрт нь тэр Сталиныг үсэхдээ хийсэн үг. Хоёрдугаарт нь одоо 30 насаар залуу авгаатай байсан. Анхны эхнэр нь бол Финляндд байж байгаа нас барсан юм байна. Тэгээ залуу авгаа нь одоо яаруулаад одоо тэр хонт нуур бүжгийн жүжиг үзэхээр явсан. Та нэг холбодог. 3 дугаарт нь тэр гипнозыг алсын зайнаас хийх проектыг алдсантай холбож тайлбарладаг.
За дөрөвдүгээрт нь Ленин багшийг үзэхдээ одоо онош тавьсантай холбож бас авч үздэг. Тэгээ та нар өөрсдөө аль нь одоо нөлөөлсөн юм бэ? Энэ гэнт биеийн эрүүл явсан хүн гэнт хурал дээрээд тэгээд нэг хоногийн дотор нас барсан явдал асар их Тэрнээс ах дүүс нь болохоор залуу авгааг харддаг. Бас олон тийм верси буюу хөлбөр таамаглууд байдаг юм байлаа. Тэгээ бид өөрсдөө одоо энийг альнаас нь болсныг. За энэ дээр би бас Лениныг бол 1918 онд үзсэн байдаг. Би энэ муудсан. Тэгээ Ленинд бол онош тавьсан. Тэр уншийнхын дагуу бас эмчилгээ явж исэн. Тэгээ Ленин багш бол 20-ад оны үеэс би энэ муудаж за 22 23 он гэхэд хэвтэрт орсон. Тархинд олон дахин цус арвсан. Зүүн талын тархи бол ирээсээ тэр чигтээ атрофи болсон. Одоо ховдлууд өргөсч гидроцефалитай зүүн талын тархи бол ерөөсөө үндсэндээ ажилгүй байсан. Гэхдээ өөрийнхөө тэр амралтын газар Москвагийн ойролцоо эмчлүүлдэг байсан. Энэ үедээ бол одоо зүүн талын гар хөлийн саата хэл байхгүй афазита. Тэгэхдээ ном маш сайн хурдан уншдаг. Хамгаалагч нь номын хуудсыг эргүүлж өгдөг байсан. Хамгаалагч нь одоо Ленинээс холхон шиг суудал дээр очиж суугаад эргээд харах гэтэл дараагийн хуудас эргүүл гэж ингэ шаарддаг. Ийм хурдан хурц ухаантай тэр үедээ бол тэр 2 жил өвчтэй байхдаа одоо намын большевик намын 12 дугаар хурлд 4 удаа захидал бичсэн. Дандаа улсын хүчнийг яаж сонгох талаар тэрний дотор Сталины талаар бичсэн байдаг. Тэгээ Ленин одоо энэ 24 оны 1-р сард байхаа нас барсан. Тэгтээ Ленин бол 1918 онд 2 удаа буудулсан байдаг. Тэр Михельсен гэдэг ийм Москва хотын нэг завуудаар ажилчтай уулзаж өгөхлээд хамгийн сүүлийн үг нь или смерть или победа гэж хэлсэн байгаа. Эсвэл одоо өхөл эсвэл ялаад. Тэгээд гараад явж байтал нэг эмэгтэй ирж уулзсан. Тэр эмэгтэйтэй яриа зогсож байтал одоо буун дуун гараад 3 удаа буудсан. Нэг нь тэр эмэгтэйг онсон, хоёр нь Ленин доонсон байгаа. Нэг сум нь бол мөрлөө, нэг мөрлөө нь орсон. Хоёр дахь сум нь хүзүү рүү н орсон. Тэр нь гүрээний артерт бол маш ойрхон байсан. Энэ сумыг бол авч чадаагүй. Харин 23 онд Ленин бие муутахад зөвхөн мөрнийхэн сумыг бол авсан. Нөгөө гүрээний артерийн орчинд орсон сумыг бол авч чадаагүй. Яагаад тэгэхээр гүрээний артертай одоо сорвжоод наалдсан байсан учраас тэрнийг авах тэр үед бол авах боломжгүй байсан гэж үздэг. Тэгэхдээ энэ буудалтаас болж буудуулснаас болж нас бараагүй өөр өвчнөр бол нас барсан. Тэр нас барсан одоо дүгнэлт нь тэр орсоор бичсэн байж байна. 11 хүн одоо дүгнэлт гаргасан, 2 цаг үргэлжилсэн. Тэгэхдээ тэр Горький өөрийнх нь гэрт юуны өрөөнд нөгөө угаалгын өрөөнд задлан шинжилгээ хийсэн. Яагаад гэвэл Москва руу авч явах юм бол одоо асар их шууган гарна гэдэг үүднээс тэнд хийхийг одоо Орсын тэр нарком эрүүл мэндийн сайд нь Симашко гэж алдартай эрдэмтэн байсан. Тэрний удирдлагаар тэр одоо гэрт нь энэ задлан шинжилгээ хийсэн юм байна. Гэтэл задлан шинжилгээгээр өцгөд тархины судсууд нарийнснаас өөр тийм атеросклерозын шинж огт байгаагүй. Гэхдээ атеросклероз гэсэн дүгнэлтийг цус харгалт гэсэн дүгнэлтийг гаргасан. Тэгээ та нар өөрсдөө бодно үстэй ямар одоо энэ бол их улс төрийн зөвлөлтийн асуудал их холбоотой байсан. Уг нь бол задлан шинжилгээ 2 цаг болоод дууссан. Тэгтэл 2 цаг 50 минутын турш захилагчнаа бичихгүй ингээ хүлээгээд Кремльтэй холбоо бариад ингээд байсан. Тэгээ сүүлд нь захилагчийн ийм байдал гарсан байна. Сонирм байгаа үз. За энэ одоо Оросын холбооны улсад хуучин зөвлөлт холбоот улсад одоо тархийг авч шинжлэх асуудал неврологт 1 номерын асуудал байсан. Дандаа эрдэмтдийн их ухаантай гений хүмүүсийн тархийг
авч одоо шинжилдэг. Одоо ухаан Ленинград, Петербургт бол 500 гаруй одоо тархины бэлтгэл байдаг. Москвагийн неврологийн институтт бас 500 гаруй. Одоо миний намайг 97 онд явж байхдаа гэж ярьжсэн. Одоо бол бараг 1000 гаруй үздэй. Тэгэхээр энэ тархийг шинжилснээр ямар зүйлийг олж харах хэрэгтэй юм бэ? Тэр шинжлэх ухаан гэдэг бол клиник морфологийг зэрэгцүүлж байж л хөгжинэ гэдгийг эндээс бид нар харж болно. Одоо манай патологийн, патологийн лабораторид энэ тархийг авч ингэж музей болгож хадгалах. Эхлээд хэвийг авдаг, энэ чинь хэвэн шүү дээ. Тэгээд нөгөө жинхэнэ тархийг зүсээд хэдэн 10,000-аар зүсэж судалдаг. Жишээ нь Ленины тархи бол эхлээд Москвад зүсэгдээд судлагдаад 10 хэдэн мянгаар. Тэгтэн гинт алга болсон. Гэтэл сүүл Швейцараас Ленин тэр одоо препаратуудыг олж авсан ийм түүх байдаг. За энэ тархины хэмжээ энтрийг ингээ харуулсан хамгийн тов нь Тургеневийн тархи байгаа жишээтэй. За тархины ерөөс асар их нуугдмал боломжтой. Өнөөдөр зөвхөн одоо тархи судлалын шинжилгээ ухаан яаж хөгжиж байгааг харуулсан тийм зураг байдаг. Дөнгөж дээд оройн ингээд гэрэлтэй цухиж байгаа. Үлдсэн одоо бараг 3/2 нь харанхуй байгаа жишээтэй. Тэгэхээр тархийг судлана гэдэг асуудал бол тэр хүний оюун ухаан тархи яаж нөлөөлөд байгаа юм бэ? Үнэхээр хүний одоо оюун ухааны эрхтэн мөн үү биш үү гэдэг асуудал бас их тавигддаг. Гэхдээ мэдээж одоо шинжлэх ухаанд хүний оюун ухааны жинхэнэ морфологийн үндэс нь үүрэг тархи. Үүрэг тархи бол олон амийн хүчлийн хоримтлол шүү дээ. Амийн хүчил. Тэр амийн хүчлийн хүчилд коодлогдсон молекулаар програмчлагдаж хүний оюун ухаан явж идэг. Хүнтэй хэд хуваасны дотор одоо хүний тархинд төлөвчсөн химийн урвал явж идэг. Өнөөдөр одоо тархины химизмыг судлах асуудал нэг номерын асуудал болж тавигдж байгаа байхгүй юу? За энэ хүүхдийн яг 3 хүртэл насанд мэдрэл сэтгэхүйн хөгжил насанд хүрэгчтэй одоо морфологийн хувьд бол нэн ойртож олчдаг. Тэм учраас энэ 3 хүртэлх насанд бол хүүхдийн одоо хамгийн эгзэгтэй үе гэж ингэж үздэг. Хүүхэд хүний орчинд их дэргэд байх юм бол жинхэнэ одоо хөдөлгөөнтэй, хэлтэй, оюунтай ингэж болж хөгждөг байна. Гэтэл амьтны хүрээнд байсан хүүхдүүд бол одоо 6 нас хүрснээс хойш ерөөсөө хэл оролдоод сурдаггүй. Энэ тал дээр бол олон жишээ бай. Тийм учраас мэдрэлийн систем хөгжих, хүний оюун ухаан хөгжинэ гэдэг бол морфологийн үндэс нь тодорхой насанд тавигддаг байна. Одоо 3 хүртэл насанд. Ийм учраас энийг бол клиник практикт бол их анхааралтай хандах ёстой. Тэгээд дэлхийд бол нэг үйл ажиллагаа онцгой одоо хөгжсөн содон авьяастай хүмүүс олон байдгийг бол та нөхөд мэдж байгаа хаа. За мэдрэл судлалын хөгжлийн чиглэл бол үндсэндээ 3 чиглэлээр хөгжиж байна гэж би одоо ойлгож байгаа. Нэгдүгээрт нь 19-р зуунд клиник морфологи, клиник физиологийн чиглэлээр хөгжиж эхэлсэн бол 20-р зуунд клиник кардиолог, клиник электрофизиолог, клиник нейросонологийн үе шатнд шилжсэн. Одоо 90 үед энэ 21-р зуунд мэдрэлийн өвчний генетик иммунолог, ялангуяа тархины химизм, тэр нейромедиатор, нейротрансмиттерийн судалгааг хөгжүүлэх асуудал туйлын зорилт болж байна гэж ингэж одоо шинжлэх ухаанд бол тэмдэглэж байна. Өнөөдөр жишээ нь нейромедиаторууд, нейротрансмиттер тэр бодисын солилцооны үр дүнд явагдаж байгаа процесс бол хүний оюун ухааны чадамжийг тодорхойлдог. Энийг бол манай одоо тархи судлалын хүрээлэн байгуулагдсан. Энэ тал дээр бол гол одоо судалгаа шинжилгээний хажилт чиглүүлэх байхаа гэж би бодож байна. За нэгдүгээрт нейроморфологийн хөгжил бол ямар чиглэлээр явж ирвэ гэхээр зэрэг юуны өмнө 19-р зууны 30-аад оны үеэс 60-аад оны үеэс мэдрэлийн эсийг түүний одоо бүтцүүд сертэн аксон дендрит нэгдсэн дараа нь одоо тэр тархины гадар хөдөлгөөний бүсэд пирамидын аваргас байдаг тийм од хэлбэртэй эсүүд энийг хэвийн эрдэмтэн бээцсэн нэрээр явдаг. Тэгээ 82 онд
нухсны бүтцийг нээгээд тэр Бэл Мажандын хууль гэдэг. Бэл бол Шотландын эрдэмтэн, Мажанди бол Францын эрдэмтэн. Нухсны арын язаараар мэдрэхүүн одоо арын язаар мэдрэхүүн үүрэг гүйцэтгэдэг. Урд язаар нь хөдөлгөөний үүрэг гүйцэтгэдэг. Энэ бол одоо өнөөдөр ч гэсэн хөдөлшгүй одоо өөрчлөгдөхгүй ийм шинжлэх ухааны ололт байна. Тэгээ 19-р зууны 2 дугаар хагасд бүхий л дамжуулах замууд бол бичигдсэн, өгсөг ургуудах замууд бичигдсэн. За 1891 онд Германы морфофизиологч Валидер мэдрэлийн эсийг нейрон гэдэг одоо нэр томьёогоор илэрхийлэх нь зүйтэй гэсэн онлыг дэвшүүлсэн. Өнөөдөр ч гэсэн нейрон чигээр явж байгаа. Тэгээ мэдрэлийн одоо эсийг нейроныг эс гэж нэрлэдэг байдаг. Тэр нейрон бол нэг эс гэж орчуулахгүй юм шиг байна. Яагаад гэхээр нейрон бол өөрөө одоо тэр аксон дендрит тэрэн дараагийн нейронтойгоо ингээ холбогддог. Тэр бүхэл сүлжээнийх нь морфологийн бүтэц үйл ажиллагаагаар нейрон гэж нэрлэж байгаа. Тийм учраас нейроныг бол эс гэж орчуулах нь арай зохихгүй юм уу гэж боддог. Нейрон чигээрээ байх нь зөв байна. Нейрофизиологийн хөгжил, нейрофизиологийн чиглэлээр бол дэлхийд одоо нэрд гарсан эрдэмтэд Нобелийн шагнал хүртсэн эрдэмтэд олон байдаг. За 1750-аад оны үед Германы эрдэмтэн Франклин бөөсөлгөн гүйдлийн тухай ойлголтыг дэвшүүлсэн. Дараагаар нь Италийн Галвен тарих цахилгаан потенциал гаргадаг гэдэг ийм үндэслэлийг гаргасан. Яг цахилгаан утас шиг. Ингээд 1887 онд Италийн гисологч Голжи, Испаний гисологч Орман Кахал мэдрэлийн эсийн түншрлийн хуулийг нээсэн. Өөрөөр хэлбэл мэдрэлийн одоо сэрэл бол нэг чиглэл дамждаг. Дендритээс эсийн биес аксоноор дамжиж дараагийн синапс холбоо үүсгээд бусад нейрондоо дамждаг гэсэн энэ онлын үндэслэлийг гаргаснараа Нобелийн шагнал 1904 онд хүртсэн байна. Тэгэхдээ их учиртай. Голжи бол одоо санхүүгийн боломжоос болоод эмнэлгийнхаа даргаыг хийдэг байсан. Одоо салин жаахан илүү авдаг байсан байна л да. Тэгээ үнэхээр мэдрэлийн морфологийг судлах тэр одоо хүсэлд хөдлөгдөөд гэртээ галтгооны хөрөөнд одоо жижигхэн гистологийн лабораторийг байгуулад тэр одоо түншрлийн хуулийг гэртээ одоо гэрлийн микроскопоор нээсэн ийм түүхт сонирн байгаа үз. Ер нь ийм эрдэмтэд их биш шүү дээ. Одоо вакцин хийгээд туршаад өөр дээрээ туссан эрдэмтч би гэх мэт олон зүйлийг бол энд ярьж болно. Тэгээ Голжи, Орман Кахал хоёр бол одоо тэр зураг нь байна. Энэ эрдэмтдийн зургийг ядаж харахгүйгээр одоо неврологийг ойлгож судлана гэж би бас сонин гэж боддог. Зүгээр л хөндий нөгөө нэг тийм нээлтгэлсэн юм байдаг гээл. Уг нь энэ хүмүүсийн зургийг хараад энэ хүн ямар бэрхшээл, ямар замаар явж тэр нейрофизиологч болсон бэ? Юу бичиж ийсэн юм гэдгийг судлах нь одоо их чухал. Би бол түүхийг их сонирхдаг. Үздэг. Зөвхөн одоо уран зохиолын биш л дээ. Ерөн тийм судалгаа шинжилгээний холбогдлолтой түүхийг сонирхдаг учраас би энийг яриад байгаа. За дараа нь энэ Австрийн эрдэмтэн Леви тэр зурганд тэр байж байна. Леви бол энэ мэдрэлийн сэрэл бол химийн урвалаар дамждаг гэдгийг тогтоогоод бас Нобелийн шагнал хүртсэн байна. 1936 онд 21 онд одоо сэрэл синапсын завсраа химийн урвалаар дамждаг гэдэг онлын үндэслэлийг гаргаад тэр нь хэр зэрэг батлагдсан юм бэ гэдгийг 36 10-аад гаруй жилийн дараа Нобелийн шагнал өгч байна шүү дээ. Тэр анх бичсэн Голжи, Орман Кахалын гаргасан тэр нейроны бүтцийн зураг тэр харагдаж байгаа юм. За дараа нь Америкийн физиологч Гассер Эрлангер аксоны мэйлийн хүчаасын зузаан нэмгэн эсвэл мэйлийн хүчаасгүй ийм ширхгийг тодорхойлсон морфологийн талаас нь. Тэгээд одоо мэйлийн зузаан бүрхүүлтэй, нэмгэн бүрхүүлтэйгээр нь сэрэл яаж дамждгийг
ийм онлын үндэслэлийг гаргасан учраас одоо энэ Нобелийн шангал 1944 онд 20 жилийн дараа хүртээсэн байна. Үнэхээр энэ ийм бүтээл байсан учраас гэхдээ энд нэг зүйлийг анхаарах хэрэгтэй байх. Гасер гэдгийг бид нэр ерөөсөө гасрын зангилаа гэж 5 дугаар мэдрэлийн зангилаа гэж гасрын зангилаа гэж жижигээр бичээд байдаг. Гэтэл энэ бол Америкийн эрдэмтэн аргагүй жижигээр бичих үе одоо ирж байгаа. Жишээ Шван бүрхүүл Пуркенес за энэ гасрын зангилаа сивийн усан сувг гэж дандаа жижигээр бичгтэй явж байгаа. Тэгээ эцсийн эцэд эпоним нэр гэж хэлдэг. Эрдэмтдийн нэр яваанда шинжлэх ухааны нэр том болж хувирах ийм үе эхэлж байна. Тэгээ Паркинсоны өвчин гэж томоор одоо бичиж байгаа. Яваанда ерөөсөө Паркинсон гэж нэг шинжлэх ухааны нэр том цаашаага одоо хөгжих ийм одоо үндэслэлтэй юм уу да гэсэн бодол надад байдгийг. Тэгээ эсийн мембраны цахилгаан баталцаа ионын шахуурга сэрэл сангатлын процессын үндсийг бол анх энэ Английн эрдэмтэн хооцчин тогтоосноор 1963 онд Нобелийн шагнал хүрчээ. Энэ бол бас л их чухал ойлголт юм. За Оросын эрдэмтэд бол үнэхээр гайхамшигтай шинжлэх ухааны нээлт, мэдрэл судлалт одоо хөтөлбөргүй тийм онлын болоод практик туршилтыг хийсэн. Түүхэнд онцгой тэмдэглэгддэг. Жишээ нь Иван Петрович Павлов бол болзолт рефлексийн сургаал Нобелийн шагналыг 1903 онд хүртсэн. Сечнев байна. Рефлексийн тухай сургаал. Рефлексийн тухай одоо рефлексия головного спинного мозга гэдэг монографа гаргаад тэрийг нь одоо Оросын хуулийн байгууллагынхан шүүмжилж юунд одоо шүүхт дуудсан байдаг. Тэгээ шүүхт дуудахаар зэрэг тэр хамтарч ажилладаг нэг эрдэмтэн та шүүхэд очихдаа хэнийг өмгөөлөгчээр авах гэж байна вэ гэж асуухаар нь яах юм бэ өмгөөлөгч авахгүй би мэлхий аваачаад тэгээ бүх туршилтаа үзүүлнэ. Тэгэхээр намайг шүүгч одоо шийтгэл хүлээлгэхийг харьяа гэж ингэж хэлж ийсэн. Тэгэхээр Сечневийн хэлсэн одоо рефлексийн сургаалыг хөгжүүлэх талаараа хэлсэн одоо өгнүүдийг та нар физиологийн хичээлээр зөндөө сонссон байх. Тэгэхээр Сечнев бол ерөөсөө хүний бүхий л үйл ажиллагаа бол рефлексийн зарчимнаар тулгуурлаж явагддаг юм а гэдгийг анх тогтоосноороо Нобелийн шагналт дэвшсэн боловч одоо тэр нь яасан ч юм тэгээ орхигдсан байна лээ. За Павловын үзэл баримтлал юу байсан гэхээр энэ тархины үйл ажиллагаа бол хүүхэд наснаас эхэлж одоо нейрон хоорондын болзолт рефлексийн механизмаар шин холбоо үүсэж хүний оюуны чадвар хөгждөө гэж ингэж хэлсэн байдаг. Энэ бол үнэхээр ер нь бол бие хүний идэвхтэй байдлаас болоод юм ном уншихгүй, судлахгүй, юм бичихгүй энэ байдлаас болоод тархины эсүүд ерөөсөө 8 тутам 10% нь мөхөж байдаг. Тиймээс бид нар бол одоо оюутан залуу эмчнэр судлаачид бол байнгын номоо үзэж судалгаа шинжилгээ ажил хийж одоо илтгэл өгүүлэл өчөж ном бичих юм бол бидний тарих бол улам бүр хөгжөөд байх нь. Үндсэндээ хүний тарих нь 300 тэрбум эс байдгийн дөнгөж 3.1-ийг хүн ашигладаг гэж байгаа. Тийм учраас тэр бусад одоо үлдсэн 3.2-ын шөө ашиглах тийм их потенциал бол тархинд байдгийн байна. За энэ нейроморфологи, нейрофизиологийн судалгаа хөгжүүлэхээр энэ тархины байршил зүйн асуудал их одоо дуулаантай яригдж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол хүний одоо оюун санаа, бусад хөдөлгөөн, хүний ерөөсөө үйлдэл энэ бүхий л үйл ажиллагаа бол тархины тодорхой төвтэй холбоотой байна гэсэн эрдэмтэд нэг хэсэг эрдэмтдийн ийм онлын үзэл баримтлал байсан. Нөгөө хэсэг нь хүний оюуны болоод бусад үйл ажиллагаа бол ерөөсөө л одоо тархины нийлэг ажиллагаагаар явагддаг юм а гэж ийм хоёр урсгал байсан. Тэгэхээр байршил зүйн асуудал бол анхаарлаг татдаг ийм асуудал да.
Жексон эпилепси судлаач Авоо Эрдэмтэн анх тархины одоо нейроны цахилгаан цэнгийн тесрэлт тэрний үр дүн ухаан алдах, булчин таталдах ийм шинжээр нэрлэдэг юм байна гэсэн тийм онлын үндэслэлийг дэвшүүлсэн. Тэгвэл энэ онлын үндэслэлийг батлах судалгаа 1870 онд Германы эрдэмтэн Фриц Гицк хоёр эрдэмтэн нохооны одоо гавлыг нээгээд тэн дээрээ одоо тархины тодорхой хэсгийг дээдлийн улаанаар тэмдэглэсэн. Тэр одоо вирус прецентралс хөдөлгөөний бүсэлдээ тэрийг цочрооход нохооны одоо эсрэг талын дээд доод мөч таталдах ийм шинж өгсөн. Тэгэхээр үнэхээр одоо мэдрэлийн эс цочроход тархины нейрон цочроход тэрний гадаад илэрлэн булчингийн таталт юм а гэдгийг одоо Жексны онлыг энэ хоёр эрдэмтэн баталсан. Батлахдаа Фриц Гицк хоёр бол эмнэлгээс зөвшөөр лабораторид одоо нохоон тархийг нээж бид нар туршилт хийе гэсэн чинь эмнэлгийн захиргаа зөвшөөрөөгүй. Тэгэхээр Фриц анатом Гицк бол невролог. Фриц өөрийнхөө гэрийн одоо угаалгын өрөөнд нохоо аваачаад гавлыг нээгээд тэгээ одоо цахилгаан гүйдлэр тийм сул цахилгаан гүйдлэр цочрооход үнэхээр эсрэг талынх нь одоо мөч таталдаж байсан. Ингэснээр одоо Жексны онлын үндэслэл батлагдсан байх юм. Тэгээ энэ ч одоо юуг харуулж яах вэ гэхээр гэртээ аваачиж туршилт хийнэ гэдэг бол бас их бэрхшээлтэй асуудал шүү дээ. Энийг хийж яах гэдэг чинь үнэхээр тэр эрдэмтэд бол энэ неврологийн шинжилгээ ухаанд ямар нэгэн хэмжээгээр хувь нэмэр оруулъя. Эний учир утгыг олж тогтооё гэдэг үндсэн дээр ажиллаж байсан эндээс одоо харагддаг. Тэрнээс хойш одоо Жексны таталт тэгээд байдаг л да, эпилепсийн Жексны хэсэгчлэн таталт тэгээд ухаан одоо тархины дээд доод хэсгээс одоо цочрол эхлэх юм бол эпилепсийн голомт тэр вирус прецентралсын доор хэсэгт явах нүүрнээс эхэлж таталддаг. Тэгээд сэрэл цочрлын сэрэл дамжихдаа гар руу тэгээд хөл рүү дамждаг. Энийг Жексны марш гэж ингэж нэрлэдэг. Жексон. Тэгээд Жексон бол тэр психомоторны эпилепсийн чиглэлээр маш одоо үнэтэй судалгаа хийсэн байдаг. Тэр dreamy state гэдэг одоо root төст байдал гэдгийг анх бичсэн. За энийг бол би тэр эпилепсийн судалгаандаар ярина. За ингээд байршил зүүн талаас бол их тодорхой судалгаанууд хийгдсэн. Нэг нь Францын эрдэмтэн Брок 1861 онд анх одоо Хилерэний төв хаан байдгийг дэлхийн 1-р дайны үед тэр хоёр цэрэг шаргацсан хоёр цэрэгийн цэрэгийг үзэж байгаад тэр эмнэл зүүн талаас нь үзэж байгаад тэгээ нас барахад нь тархийн үзэхэд тэр одоо Брокийн хажууд байгаа тарих тэр бөөний шарх авч гэмтсэн тарих тэн дээр одоо ярианы төв байдгийн байна. Ярихын төв, мотор центр гэж хөдөлгөөний төв буюу одоо ярихын хэл гэж бид нар орчуулдаг. Тэгэхээр тэр ярьж чадахгүй байсан. Өөрөөр хэлбэл ярин хэл бол хоёр талдаа, нэгдүгээрт өөрөө ярин бодол санаагаа хэл яриагаар илэрхийлнэ, хоёрдугаарт бусдын хэл яриаг ойлгодог юм хоёр талтай. Ойлгох гэл ярих гэл гэж байна. Тэгэхээр ярих хэлний төвийг анх Францын эрдэмтэн Брок нээсэн. Түүхтэй дараа нь 1874 онд Германы эрдэмтэн Верних ойлгохын хэлний төвийг чамархан дээд атранд байдгийг бол тогтоосон. Тэрнийг Верникийн төв гэсэн ийм хоёр. Энэ Брок Верникийн төв бол хоорондоо холбоотой. Одоо замаар холбогддог нейроны сүлжээгээр учраас энэ хоёр төв бол үйл ажиллагааныхаа хувьд нэгдсэн ийм ажиллагаатай байдаг. Өөрөөр хэлбэл Брокийн төв дээр тийм жижигхэн голомт байх юм бол ярьж чадахгүй мөртлөө ойлгоод байна. Би урт их урд би ярьж чадахгүй байна гэж өвчтөн. Нөгөөх нь чамхан хэсэгт гэмтэл байхын цусаар авах жишээлбэл их яриас болчдөг, ойлгодоггүй. Бусын хэлийг ойлгодоггүй. Тиймээс хэл яриа нь бол их чалчаа хамаагүй ярина.
Яг одоо хүний асуусан асуултанд яг оновчтой хариулт өгөхгүй, ерөөсөө тэрнтэй холбоогүй зүйлийг яриад явчихдаг. Энэ бол хөлийн нэгтээр их тодорхой гардаг. Тийм учраас энэ хоёр эрдэмтний одоо нээсэн нээлт бол тэр байршил зүг тодорхойлох тал дээр маш их үнэтэй хувь нэмэр оруулсан гэж ингэж үздэг. За энэ тархины байршил зүг тодорхойлоход олон эрдэмтэд судалгаа хийжсэн. Бүр одоо 1809 онд Австрийн анагаах ухааны факультетийн оюутан Гал тэр тархины төвүүдийн зураглалыг гаргасан. Тэгэхдээ тархин дээр биш, гавлын ясны дотор гадаргуу тэр хонхортой гүдгэртэй байдаг тэр хэсэг дээр хүний үйл ажиллагааны тодорхой үйл ажиллагааны төвүүд байна. Тэгээ оюун санаа, сэтгэл хөдлөл, хөдөлгөөн, мэдрэхүй, хараа, сонсгол, амтлах үнэрлэгийн одоо зураглалыг гэдэг юм уу одоо тэр map гэдэг тархины одоо картыг гаргасан. Тэгвэл френологийн үзэл баримтлалыг боловсруулсан хүний оюун ухааны чадамж гавлын ястай холбоотой гэдэг ийм одоо судалгааг тэр оюутан боловсруулсан байна л да. Тэгээд цаашаа энэ нь 1909 онд Германы эрдэмтэн Корбинан Бродман тархины гадрын үйл ажиллагааны картыг анх зохиосноор батлагдсан. Ерөөсөө тархины тал бөмбөлгийн гадна гадаргуу, дотор гадаргуу бол одоо бүтэн одоо коодлогдсон, шифрлэгдсэн ийм одоо өнөөдрийн өдөр мэдэгдэж байгаа тэр төвүүдийг одоо тэмдэглэсэн, тоогоор тэмдэглэсэн. Энэ тоо нь бол бас сайн харагдахгүй байх шиг байна. Тэр тоогоор кодолсон байгаа. Тэр кодолсон нейроны бөөгнөрл бүхэн тодорхой үйл ажиллагааг гүйцэтгэдэг. Тэгээд цаашаа тархийг судлах юм бол хичээн одоо өөр төвүүд гарч ирэх юм. Энэ төвүүдийн холбоо нь ямар юм? Павлов бол академик Павлов төв гэж нэрлэх нь учир дутагдaltaй. Тийм учраас одоо хөдөлгөөний бүс, мэдрэхүүн бүс гэж томьёолоо гэж ингэж ярьдаг. Тархины гадар дээр бол 11 бүс, үйл ажиллагааны 11 бүс, 52 талбай байдгийг тэр Бродманы талбай гэж ингэж нэрлэж байгаамаа. За энэ тархины гадрын байршил зүүн сургаалд үнэтэй хувь нэмэр оруулсан эрдэмтэн бол энэ Фенфилд, Канадын эрдэмтэн Фенфилд байгаа юм. Энэ бол тэр Brain Map гэдгийг 1950 онд зохиоод тэр модель одоо гаргасан. Тэр асар том хэл уруултаа, аврах том гартаа ийм хомонхөл ус гэж юм. Хүний төлөөлөл тархины гадар дээр яаж оршдгийг, хөдөлгөөний төлөөлөл нь яаж оршдгийг, мэдрэхүүн төлөөлөл нь яаж оршдгийг энэ хүн дүрстэй ийм модель тархины гадар дээр байна гэд энэ нь өнөөдөр Лондонгийн их сургуулийн музейд хадгалаастай байдаг байна. За энэ Фенфилдийн Жаспер нар бол тархины үйл ажиллагааны картыг зохиохдоо бас нөгөө эпилепсийг судлах замаар тогтоосон байдаг. Маш олон туршилтыг нохоо дээр, бусад амьтан дээр хийснээр энэ одоо эпилепсийн сургаалыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсны нэг жишээ бол одоо энэ Нобелийн шагналт зөвлөлтийн унлын бэлтгэн арамгай эрдэмтэн Лев Ландау осолд орж Москвагаас Дубна руу явж байхдаа автомашины осолд орсон. Ингэснээр одоо тархинд маш их олон тооны одоо ушиг контуз авсан, олон одоо гар хөл хугарсан, их мэт маш хүнд гэмтэл аваад сарын турш хоомд байхад нь Канадаас нэрэ хэрэг baйл дээр ирж одоо зөвлөгөө өгч байсан тухай бичсэн байдаг. Сарын дараа Лев Ландау ухаан орсон. Тэгтээ ажилдаа бол хараахан 2 жилийн дараа ажилдаа орох гэж бэлтгэл хийж байсан. Дасгал хөдөлгөөн хийжсэн. Тэгээ энэ үед чацаргааны тромбоз болж тэрний хүндрэлээр нас барсан.
Одоо мэс засалчид бол тодорхой арга хэмжээ аваагүй гэж сүүлийн үед яригддаг юм байна лээ. Тэгэхээр Лев Ландаугийн зургийг байна тавь гэж яагаад одоо мартсан байна. Маш их хөдөлгөөнтэй их олон зүйлийг судалсан их гоё ганган залууг би олж харсан. Та нар бас харсан баха. За мэдрэлийн өвчний эпоним нэршил бол эпоним нэршил гэдгийг бид нэр их мэдэх ёстой. Юу гэхээр хүний нэр тэгээд ноцлог өвчин юм уу хам шинжээг бичдэг ийм нэршил өнөөдөр мэдрэл судлалд маш их одоо байдаг. Тэрнээс одоо хамгийн сайн мэдэх нь Паркинсоноос эхэлж ярий. Одоо Английн эрдэмтэн Паркинсон 1817 онд одоо өөрийнхөө 6 цусан төрлийн 6 хүн дээр энэ Паркинсоны шинж тэмдэг илэрсэн, өөрөө ч өвчлсөн. Тийм учраас энийг бол анх бичгтээ салах саа гэдэг тэр нэг ном байгаа. Энэ анх бичсэн 1817 онд гаргасан ном над байдгийн жижигхэн эссе хэлбэрээр бичсэн. Өөрийнхөө одоо төрөл төрөксөд ахын дүүсийнхаа одоо талаар эссе хэлбэрээр бичсэн юм жижигхэн ийм ном. За тэр зураг бол тэн дээр харагдаж байна. Энэ бол их сонин би Германд явж байхдаа олж авсан ийм түүхтэй ном. Их сайн хэвлсэн байгаа. Аль 1800-аад оны үед хэвлсэн гэхэд маш сайн хэвлсэн. Одоо үеийн манад гардаг хэвлэлийн арай илүү ч юм шиг цаас бол их зузаан цаасан дээр хэвлсэн ийм ном байна. Тэгээ энэ Паркинсон бол анх салах саа гэдэг нэрээр бичсэн. Парализис эгитанс гэдэг нэрийн дор бичсэн. Гэтэл энэ нэр бол ямар ч одоо тохирохгүй нэр байна. Эд Францын нөгөө агуу эрдэмтэн Шарко 1877 онд энэ нэрийг өөрчилж ямар саагийн шинж алга гэж өөрөө неврологч хүн учраас мэдэж байна. Тийм учраас Паркинсоны нэрээр нэрлээ гэдэг одоо хэвлэлд одоо Паркинсоны өвчин гэдэг нэрээр явж байна л да. Тэгэхээр Паркинсоны өвчин бол удамшлын өвчин. Тэр ах トゥ 6 хүн дээр өвдсөн. Гарцааг бол удамшлын өвчин. Тэгэхээр энэний одоо генийг тогтоох ажил бол судалгаа маш их хийгдсэн. Гэхдээ энэ ген нь бол маш олон хувилбартай. Тийм учраас тодорхой тийм генээр үүсэж байна гэдгийг хэлэхэд бас өнөөдөр бол хэцүү юм байна. Генийн полиморфизмтай их олон. За Паркинсоны өвчин бол тэр MPTP гэдэг нэг химийн бодис байгаа. Энэ бол хероин агуулсан мансууруулах бодис. Одоо орчин үед залуучууд гадаад ч гэсэн за манаа ч гэсэн мерсэл энэ мансууруулах бодисыг өргөн хэрэгжилж байна. Энэ мансууруулах бодисын гаралтай Паркинсонизм тохиолддог. Энд гадаадын хэвлэлд бол их бичсэн байдаг. Хероин агуулсан мансууруулах бодис. Өшөө тэр Паркинсонизм пужилистика гэдэг юу гэдэг юм бэ? Нудрган зодооны Паркинсонизм. За та нөхөд мэдж байгаа бах. Америкийн нэрт боксчин Мухед Али Паркинсонизмаар өвчлсөн. Тэр бокс тоглоод жижигхэн гэмтэл аваад идэг тэр нь мэддэгддэггүй. Тэгээ явсаар байгаад эцэст гадрын дорх занглаанд одоо сонирхлийн процесс явагдаж Паркинсоны өвчин үүсдэг ийм зөв тогтолтой байна. За энэ эрдэмтэд олон одоо ном өвчнийг бичсэн. Америкийн эрдэмтэн Хантингтон Хантингтоны 20 гэдэг байдаг. 20 тэр 20 бүжиглж байгаа 20-ыг та нар харж байгаа бах зурган дээр. За өшөө Туретийн татхна Францын эрдэмтэн. За Турет өшөө одоо Шарко удамшлын невропати Шарко Мари Тут гэдэг энэ. За энэ бол хамгийн захын зураг байна. Тэр нэг хүний зураг тэр нарийнхан шилбэтэй. Энийг одоо Европтас шууны хөл гэж нэрлэдэг. Номонд бүр нарийнхан хөлтэй тавхаа бол ажиллахгүй учраас хөлөө их дээр өндөр өргөж ингэж газар дэвсэлж явдаг. Тэр шинжийг тодорхой. Ерөөсөө шууд явуулж үзэл уншиг тавихад бол бүрэн боломжтой. 90 удамшлын өвчин их содон байдаг. Унш тавихад бол одоо туршлагатай юмч бол ер нь яг хараад уншиг тавих юм боломжтой. Мэдээж бус өвчнөөс ялах шаардлага бас гарна л да. Тэгэхээр энэ шилбэх нарийнхан, гарн их нарийнхан гэтэл одоо их юу
одоо биеийн нүчний проксимал хэсэг бол их бодион байдаг л да. Тиймээс энийг одоо тэр гуйын цэрэг өмдний шинж нугаан цэрэг өмд байдаг та нар харж байгаа бах. За тэр өрөв тас шиг өнөөхөл ихнээр олон янзаар битсэн байдаг. Энэ бол одоо оюутанд олруулах, толгойд нь тогтоолохын тулд тийм сонин нэр өгсөн юу манай неврологт маш их байдаг. Дараа би бас хэлнэ. За атаксын паркинсонизм тэр одоо дөрөв нь харагдаж байгаа. Байдал манад бол паркинсонизм бас цөөнгө тохиолддог шүү дээ. За дараа нь Альцгеймерийн өвчнийг та бүхэн мэднэ. Германы эрдэмтэн Альцгеймер 1907 онд энэ Альцгеймерийн тэнгэрлийг анх бичснээр нь Альцгеймерийн өвчин гэж өнөөдөр явдаг. Тархины гадрын хэсэг бүгдээрээ ингээд одоо атрофи болдог. Тийм учраас одоо дээд мэдрэлийн үйл ажиллагаа хийхээр оюун ухаан алдагдахаас эхлээд цаашаагаа улам гүнзгийж даамжиж явагддаг ийм өвчин байгаа юм аа. Альцгеймерийн өвчнийг эмчлэх талаар их шин эмнүүд гарч байгаа. Ихтэй л төдийлөн одоо амжилтанд хүрэхгүй байгаа. За энэ мэдрэлийн эмчнэр их сайн мэдж байгаа Гюлен-Баррé невропати гэдэг Гюлен-Баррé синдром гэдэг их байдаг. Манайд ч энэ өвчин бас тохиолддог. Тэр одоо нэг хэвтэрт байгаа хүний зургийг дөрвөн мөч ажиллахгүй өксөх саа өгдөг, хөл саажаад, гар саажаад, нүүр саажаад ингээд өксөө явчихдаг. Их хүнд өвчин л дээ. Энэ манайд бол бас цөөнгөө тохиолддог. Тэгэхээр энэ өвчнийг битсэн хүн хэн байдгийг Гюлен-Баррé синдром гээл байдаг. Гюлен-Баррé гэдэг нь ямар янзын хүн юм бэ? Юу судалж ийсэн? Энэ невропати, полиневритаас гадна өөр юу судалсан? Энийг манай залуучууд бол бүр одоо нэгж хайж үзэх хэрэгтэй байгаа. Энэ бол маш сонирхолтой зүйл л дээ. За дараа нь энэ Вильсний өвчин, Вильсон-Коновалов болезн гэж. Вильсон бол Английн эрдэмтэн, Коновалов бол зөвлөлтийн эрдэмтэн. Тэгэхээр энэ хоёр бол энэ хепатоцеребральны дистрофи гэдэг өвчнийг нээсэн. Тэгэхээр элэг тархинд зэс сурладаг байна. Зэсийг одоо зөөвөрлөдөг, элгэнд нийлэгждэг циролопалазмин гэдэг уурэг нийлэгчгүй зогсгоо зэрэг зэс бол чөлөөтэй одоо сусанд ордог учраас гол төлөв одоо паренхим эрхтэн. Нүдний эвэрлэг өрхөөл тарих элгэнд зэс сурласнаар зэсийн хуримтлалын өвчин үүсэж байгаа. Энэ нь одоо сонин шинж тэмдэгтэй тэр нь одоо тэр нүдний солонгон бүрхүүлийг тойроод ногоон өнгийн цагираг тогтдог. Тэрнийг Kaiser Fleischerийн цагираг гэж нэрлэдэг. Хоёрдугаарт тэр MRI дээр одоо орчин үе MRI-тай болсон учраас тархинд ямар өөрчлөлт гардаг. Тархины тэр гадрын норх зангла тэнд голомт дүүснийг тэр цагаан өнгөөр тэмдэглэгдсэн байна. За энэ өвчин бол бас манад тохиолддог. Хөдөлгөөн хомсдох, гар хөлд эмгэг хөдөлгөөн үүсэх, оюун ухаан хомсдох ийм шинжээр явагддаг. Удамшны гаралтай байвал мэдээж эмчилгээ бол хэцүү. Олдмол гаралтай байвал бас тодорхой эмчилгээ байдаг юм аа. За тэр Вэлса гэл, Бэлийн саа гэл байдаг. Бэлса гэж юу юм гэж магадгүй одоо. Гэтэл Бэл бол Шотландын эмч. Бэлийн феномен гэдэг байдаг. Бэл феномен, Бэл полси гэдэг. Энэ бол бас л нүүрний саа. Нүүрний саа мөрийдэг нүүр. Тэр энийг бол бид нар мэдж ёстой юм шиг байна. Би яагаад энэ эпоним нэршлиг үнэхээр мэдэх хэрэгтэй юм бэ гэж хэлээд байна уу гэхээр нэг оюутан магистрийн ажил хамгаалсан. Тэн дээр энэ Шарко-Мари туутын өвчин гэж яриад байсан байхгүй. Шарко-Мари туутын невропати. Тэгэхээр нь би санаандгүй Шарко-Мари туут гэдэг шиг юу юм бэ гэсэн. Гэтэл юу ч хэлж чадаагүй. Шарко-Мари туут гэж юу юм? Мэдэхгүй. Тэгээд магистр хамгаалж байгаа хүн Шарко-Мари туутыг мэдэхгүйгээр магистр хамгаална гэж үнэхээр санаанд багтахгүй. Тэгэхээр Шарко-Мари гэдэг нь энэ өвчнийг анх бичсэн эрдэмтэн
Шарко Францын эрдэмтэн, Мари Францын эрдэмтэн, Тут Францын эрдэмтэн. Энийг одоо мэдхгүйгээр Шарко Мари Тутын Европатэ гэдэг хэлээд яриад байхад одоо мэдж гин гэж хэлэх юм уу, мэдэхгүй байна гэж хэлэх юм уу? Төвхтэй асуудал. За Браун Сикар гэж нэртэй эрдэмтэн байдаг. Тэр нугасны хагас гэмтлийн шинжийг анх бичсэн. Нугасны хавдрын үед гардаг шинжилдэ. Тэр шинжийг бол манай мэдрэлийн эмчнэр мэдж байгаа. Тэгэхдээ би энд юу ярих гэсэн хөр Браун Сикар бол их алдартай эрдэмтэн. Америкт очиж исэн гэж би түрүүн хэлсэн. Америкт очиж мэдрэлийн клиникийг яаж нээх үүдэг зөвлөгөө өгч исэн 1800 оны үед. Браун Сикар бол анх одоо нохоон төмсгний одоо гахааны төмсгийг ханд болгоод тэгээд 300 гаруй хүн турсан. Тэр бол маш их амжилттай. Бараг 10,000-аад эмч нарт энэ одоо туршилтаа бол сурталчилж тарааж чадсан. Тэгэхээр одоо төмсг тэр гормон л да. Гормон эмчилгээ одоо хүнд ямар тустай юм бэ? Тухайлбал табс дорзалс гэдэг өвчин байдаг. Мэдрэлийн хожуугийн тэмбүшт. Тэр өвчнийг эмчлэхэд их үр дүнтэй гэж үзэжсэн. Тухайн үед их үр дүн гарч ээжээ. Гэтэл энэ бол тэгээд мартагдсан байна. Энэ дээр эндокринологчид их анхаарал тавих ёстой асуудал. Эндокринологчид үүнийг судлаагүй орхижээ гэж ингэж бичдэг юм байна. Тэгэхээр энийг бас судлахад хэрэгтэй юм шүү гэж хэлэх гэсэн. За энэ Дюшен Медесорпи гэдэг одоо манай багш нар эмч нарт бас тохиолдод байж магадгүй. Францын эрдэмтэн Дюшен одоо булчингийн хатангарал өвчнийг бичсэн. Тэр нь гол шинж нь бол ерөөсөө суулгаад босгох хэрэгтэй. Булчин хатангардсан хүнийг суугаа байдлаас босгох юм бол бие дамжуулж тулж босдог байхгүй. Эхлээ шилбэ тулан дараа нь гуяа тулан дараа нь ташаан тулгаа тулаад тэгээ гэнт ингэж бие шидэж босдог. Энийг миопати маневр гэж нэрлэдэг. Энэ нэг манай өвчтөн зургийг одоо харуулсан байгаа. За энэ мэдрэлийн үзлэгийн арга бол олон рефлексийг бичсэн эрдэмтэд бий л дээ. Энэ одоо зургийг нь харуулчаад байгаа. Би ганцхан зүйлийг хэлье. Тэр дээдлийн А, Б зурган дээр тэр зүгээр нэг шүдэнсний модоор ч юм уу хөлийн улыг зурж байгаа. Тавхан гадна талаар нь эрхээ хурууны чиглэл зурдаг. Тэгэхээр эрхээ хуруу гэдэргээ явж бол Бабинскийн шинж. Францын эрдэмтэн Бабинский гэж байдаг. Бабинский анх мэдрэлийн алхахыг зохиосон. Алхны зургийг бас тавих гэж байгаа марччих олон янзын алхнууд бий. Тэгэхээр энэ намайг нэгдүгээр эмнэлэгт байхад нэгдүгээр төрх их ойрхон байлаа. Тэгээ нэгдүгээр төрөхөд би их дуудагддаг байсан. Ухаан алдчлаа багшаа нэг эмэгтэй төрөх гэсэн чинь одоо эклампси өгөөд байна гэдэг очоо үзэхээр би асуудаг байхгүй. Бабинскийн рефлексийг үзүү гэдэг. Матчээ багшаа гэж. Бабинскийн рефлекс үзэл нэг талдаа эрхээ өрөө гэдрэг байвал цус харвч. Ерөөс онош бол амарх. Хоёр талдаа Бабинскийн гараад байгаа бол тарих хавантай байна. Тэгэл ингээл одоо бид нэр асуудлыг шийдэхэд бол их төхөмтэй ийм юмыг л бид нэр заагаад байгаа шүү дээ. Тэгэхээр манай оюутнууд манай гарчаад хэтэрхий их нарийн мэрэгжилд шүтээ тэрлүү их гүнзгий ороод нөгөө нэг хавсрах шинжил ухаанаа мартдаг. Энэ бол одоо бас цаашдаа анхаарах ёстой зүйлээ гэдгийг харуулж байгаа юм аа. За энэ Верних мааны алхаа гэдэг. Верних маан постче гэж байгаа үү? Энэ бол одоо тархинд цусаар хусан болвол тархины шигдээс ч бай цусаар болтч бай. Талбай саажаад алхахдаа саатаа хөлөөрөө хагас тойрог зурж явдаг. Хагас тойрог зурж явдаг. Энийг манай мэдрэл судлалын хичээл үзэж байгаа оюутнууд сайн мэдж байгаа гэж би ойлгож байна. Тэгээ энэ рефлексүүдийг үүсгэх амархан арганууд байдэн шүү дээ. Маш амархан. Ердөө цаг хугацаат зарахгүй. Жишээ нь тэр Росолима гэдэг зөвлөлтийн эрдэмтэн Росолимыг гаргасан гарын хуруунууд
бохилж хөдлөх ийм шинж тэмдэг үүсгэх хэрэгтэй. Атеросклероз хүн дээр гараад байдаг байхгүй. Атеросклероз бол ийм одоо тархмал өвчин шүү дээ. Судасны систем. За энэ бол мэдрэлийн хам шинжийн эпоном нэршил маш их олон. Зөвхөн одоо тархины багандар л ярих юм бол дунд тархин 5-6, тархины үүрэнд 5-6, урт утгаар тархинд бас 5-6, 17 альтернанс синдром, сүлжээ. Ерөөсөө шинж тэмдэг нь адилхан. Гавлын аль нэг мэдрэлийн эмчнээс нүүрэн дээр саа үүсэн, хөдөлгөөний замгийн эсрэг талдаа ген фарез үүсдэг. Хоорондоо адилхан. Тийм учраас энийг одоо тэр анх нээсэн хүний нэрээр нэрлэхээс өөр арга байхгүй. Тэгжээж ялгах оншийн асуудал энд яригдана. Энд нэг зүйлийг хэлье. Энэ Валенберг гэдэг эрдэмтэн, Немц, Германы эрдэмтэн. Энэ бол тэр Валенбергийн хам шинж гэдэг тархины урт утгаар тархины их тусаар хангадаг бага тархины арын доод артер гэж байдаг. Тэрний тромбозын үед их тийм нийлмэл альтернанс синдром гардаг. Сүлжээ саа гардаг. Энэ бол нэлээд тохиолддог. Тийм учраас энийг бол бид нар мэдж явах хэрэгтэй. Энэ ягаад гүрээний артер тархины тусан хангамж судсыг энэ зургийг зурчваа гэвэл энэ гүрээний артер дээр хязгаач цогж болохгүй. Ягаад гэвэл энд гүрээний синус, өшөө гүрээний гломус гэдэг мэдрэлийн занглаа, зүрхний цохилт, артерийн даралт, амьсгалын ханийг тохируулдаг. Энэ дээр цохих юм бол ухаан алдаж унана. Тагнуултай хинүү та бүхэд үзэж ирсэн. Тагнуултай хинүү. Ганц энэ өнөөдрөө л нөгөө хүн ухаан алдчихдаг. Тэгээ хэсэг хугацааны дараагаар босоод ирдэг шүү дээ. Тийм учраас зарим хүмүүс ухаан алдаад зүрхэн зогсоор гүрээний артерийг массаж хийлээ гэдэг. Энэ бол улам цааш нь харуулах үйлдэл гэдгийг одоо анхааралтай авах хэрэгтэй юм аа. За мэдрэлийн өвчний шалтгаан судал дээр бол ихээхэн нээлт гарсан. Тэгэл хамгийн эхлээд би энэ Роберт Кох 1881 сүрээгийн сахмансрыг нээсэн. Сүрээгийн сахмансрыг бас микроскопоор харчих хэрэгтэй юм шиг байна. Манай мэдрэлийн эмчнэр ямар янзын сахмансар тэнд давхиад байна вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Тэгээ Кох бол 1905 онд Нобелийн шагнал хүртсэн шүү дээ. Одоо Германд өвчин халдварт ба халдвар ус өвчний хяналт урдсан сэргээлтийн институт гэж байдаг. Тэнд одоо Кохын нэрээр нэрлэгдсэн байгаа алдартай эрдэмтэн. За Векселбаумын одоо диплококл гэдэг менингит үүсгдэг, эдет менингитийг үүсгдэг. Векселбаумын диплококл гэдэг байдаг. Тэгээ Векселбаум ч хаанхын эрдэмтэн юм бэ гэдгийг бид нэр одоо Австрийн эрдэмтэн Антон Векселбаум гэж анх бичгтээ Diplococus intracellularus гэж бичсэн. Үнэхээр энэ бол эсийн доторх паразит. Диплококус аюултай диплокок менингококийн менингит бол хүнд явагддаг шүү дээ. Анх ахлаад онцлоод хурдан арга хэмжээ авахгүй сепсис тэгээ цаашаа маш хүндэр менингенцефалитаар хүндэрдэг ийм өвчин шүү дээ. Манайд менингококийн халдвар зөндөө л гарч ирсэн. Үе гарч ирсэн шүү дээ. Одоо харин гарч байгаа юм уу одоо үгүй гэж бодож байна. За дараа нь энэ Тэмбүүгийн цайвар сприкетийг хэн нээчихсэн бэ? Ногуучи гэж Японы эрдэмт. Америкийн эрдэмт Муур. Энэ хоёр бол Тэмбүүгийн сприкетийг анх нээжээ. 19-р зуун 20-р зууны одоо дунд үе хүртэл Тэмбүү бол ер нь дэлхийд даяар их тархсан юм байна. Жишээ нь 1960-аад оны үед Оросын эмнэлгүүдэд стационарт, неврологийн стационарт Тэмбүүгээр өвчлөсөд 16% нээзэлдэг гэж бичсэн байдаг. Манад би 66 он төгсөөд 1-р эмнэлэгт ирэхэд 65 ортой мэдрэлийн засагтаар ажиллаж байхад тэнд бараг одоо 20% нь 10 хүн одоо Тэмбүүтэй мэдрэлийн менингоскулярны форм өшөө одоо хожуугийн таблсар зарах мэтийн ийм одоо өвчнөд байсныг санаж байна. За хачигт энцефалитийн талаар би бас нэг хэлье гэж бодсон. Энэ бол 1937 онд хачиг вирусыг дамжуулдаг гэдэг нь Оросын эрдэмтэн Сибирт
одоо судалгаа шинжилгээний алс дорнот судалгаа шинжилгээний ажил хийж байхдаа Лев Зильбер бол анх тогтоосон хачгийн вирусыг тогтоосон. За хачигт энцефалит бол одоо алс дорнод Сибирь, Европын орнуудад их тархсан юм өвчин 5 дугаар сараас 9 дугаар сарын хүртэл гардаг. Яг хачгийн үржлийн үеэр. Тэгэхээр энэ бол манад гардаг. Манад 1980-аад оны үед анхны тохиолдол онцлогдчихсэн энэ нэг шар өнгөтэй зураг байна. Хачигт энцефалитийн үндсэн шинж бол одоо толгоо даахгүй, толгоо гар нь сааждаг. Гар нь унжичдаг, савлаад байдаг. Толгоо нь ганцлагдаад унжаад байдаг. Ийм одоо ноцтой хүндрэлийг эрүүл мэнд ажлын чадварыг хохироодог ийм өвчин. Манайд одоо тахалд юу хачигт энцефалит бол гараад байгаа. Энэ чиглэлээр бол модон хачигт энцефалитийн талаар докторийн зэрэг бас манай судлаачтай хамгаалж ирсэн. Нэг бид нэр одоо санаж байна. За саяхан 1981 онд 40 жилийн тэртээ энэ нейробиологийн яг бол анх нээсэн. Тэр нейробиологийн спирхетээр үүсдэг. Тэгээ спирхетийн зураг нь харагдаж байгаа. Цэнхэр фон дээр эхний шинж нь юм цаярган тууралт гардаг. Биен дээр цаярган тууралт гараад цаашаа даамжраад менингит энцефалит хүртэл өгдөг өвчин л архаг явцтай даамжрах. Манайд бол одоо бас онцлогддог ийм өвчин юм аа. Тэгээ энэ цаярган тууралт байнга байгаад байхгүй. Тэгээд явандаа одоо алга болоод өөр шинжээр солигдоод яваад өгдөг. Ийм онцлогтой юм аа. За хачгийг харуулж гээ. Хачигт энцефалитийн одоо вирус нь ямар хөө янзтай байдгийг микроскопоор харахад тэрнийг одоо харуулсан зургийг та нөхөд харуулж байгаа хаа. За энэ мэдрэлийн өвчин талаар би бас сонирхолтой жишээ хэлэх гээд байгаа юм л да. Эпидемик энцефалит бол 1916 он дэлхийн 1-р дайны үед гараад 26 он гэхэд 11 жилийн дараагаар гинт алга болсон. Гэхдээ хэсэг хэсгээр тийм голомцсон байдлаар гэр бүлийн хүрээнд групп өвчл гараад байдаг байхгүй дэлхийд дахин тэр нь бол манад ч хүртэл гарч ирсэн. Анхны тохиолдлыг бол Австрийн эмч эконома бичсэн. Эконома бол одоо онгоцны нисгэгч сонирн байгаас ихтэй мэдрэлийн эмч байсан. Тэр Австрийн Верден цаазыг хамгаалж исэн сэргүүд окопн дотор унтаад байсан. Эсвэл шүлсэн гоожуулаад унтаад байсан. Сэрэхэр зэрэг нүдэн хялар харагддаг. Нүдэн хялар харагддаг. Ийм байдалтайгаар халуурах, нүд хялруулах, унтах ийм гурван триад шинжийг анх одоо эконома бичсэн ийм түүхтэй. Манайд бол энэ Баян хонгорын энцефалит гэдэг одон багш бичсэн байдаг. 57-58 онд Баян хонгор аймагт аймгийн төв дээр тахалт энцефалит гарсан 36 хүн өвчлсөн. Тэнд ажиллаж исэн орос эмч өвчилж чанараа хүний биеинд хөргөхгүйгээр ингээд зайтай агаар чанжаам шиг үздэг байсан. Өшөө одоо тэр галдаг пешент баашинд амьдардаг байсан. Тэр пешентэй хөрн янз бүрийн хүмүүс жижигхэн хүмүүс үүгээд байна гэж хэлжсэн тухай Лодон багш өөрийнхөө тэр анх мэдрэл сэтгэхүйн судалгаа гэдэг жижиг тохиомол гаргадаг байсан. Тэр цувралдаа бичсэн байдаг. Баян хонгорын энцефалит 36 хүн өвдсөн тухай. Тэр бол тэнцвэргүйдлийн хэлбэр байсан хөнгөн явцтай. Дараа нь 1979 за 80-аад оны зааг дээр Хөвсгөл аймгийн Улаан уул суманд гарсан 2 гэр бүл өвдсөн 20 гаруй хүн өвдсөн байдаг. За энэ хүмүүс бол их түүхтэй маш их дүүлэнтэй гарсан. Энэ үед одоо унтаад байсан. Хүүхдүүд нь сургуульд явал замдаа унтчихдаг. Хичээл дээр очиод унтдаг. Хичээлээсээ явж байхдаа гэртээ харж чадахгүй замдаа унтдаг. Олон хүүхэдтэй ийм айлалдаа. Тэгээ малын амч айл байсан. Тэгээ энэ дээр бол аймгийн одоо удирдлагууд их дуулантай гарсан учраас 6 сар хөл хорионд байлгасан. 6 сар. 1 сард гарсныг 6 дугаар сар хүртэл хөл хорионд байлгасан. Эмнэлгийн одоо тусгай хорионд байлгасан. Тэгээд надад бол даалгавар өгсөн очиж үзээд энэ улсуудыг яах юм, хөл хорионоос гаргах юм уу, байлгаад явах юм уу шийдэж ирээ гэж яамнаас. Тэгээд би тийшээ очиод бүх хүнийг толгой дараалан үзсэн. Эвэр бол ямар ч юм байхгүй. Тэгээд аймгийн захиргаа бол уулзаад намын хорооны дарга засаг дарган уулзаа надад одоо бичгээр баталгаа гаргаж өгсөн. Энэ бол аюултай өвчин хүмүүс их айд сүрдэж байгаа. Цаашаа тархах юм биш үү?
Ингэж бичгээр баталгаа гаргуулж аваад тэр хүмүүсийг ажил сургуульд нь эргүүлж одоо оруулсан. Гэхдээ өөрийнхөө тэр улаан улсын руу явахгүй хүн хүртэл ууцгаа байсан. Ерөөсө зүгтаа явчихдаг. Ингээд хашааны завсраа дуутахаар зэрэг танд хүн зүгтаа явчихдаг. Тиймээс бид нэр өөр газар ажиллана гэж зүүн хараад тийшээ шилжсэн ийм түүхтэй юм аа. За дараа нь полиомиелитийг одоо ярихгүй бол бас л болохгүй байна л дээ. Полиовирусын 1908 онд тэр Америкийн эрдэмтэд тогтоосон. Бүр 1940-од оны үед тэр 3 хэв шинж байгааг тогтоосон байдаг. Сератив гэж ярьдаг. Энэ нь одоо тэр бүрийн гэлдэг сарамгчнаас ялгаж авсан. Леон гэдэг 9 настай хүүхдийн бөөрнөөс ялгаж авсан. Лансинг гэдэг Америкийн жижиг хотын усан сангаас полиовирусын 3 хэв шинжийг ялгасан ийм түүхтэй байдгийг. Тэгэхээр полиомиелит бол хурц сочмог явцтай маш хурдан тархдаг. Одоо хоол ус руу самаар тархдаг юм чинь 82 онд манай орон дэгдэлт гараад 6 сард гарсан дэгдэлтийг бид нэр 10 сард оншилсан байхгүй. Тэгээ 10 сард бид нэр сангийн аж ахуй яваад ирэхэд нэгдүгээр эмнэлэг дээр 4 өвчтөн залуухан өвсгөлөө ирсэн 4 өвчтөн 4 мөчний саата доод мөчний саата уран мөчний саата 4 сайхан залуу байсан. Тэгээ полиомиелитийн сав бол маш их классик сонгомл сав байдаг л да. Тэгээ эмнэлгийн захиргаанд хэлсэн, эмнэлгийн захиргаа яамд хэлсэн, яамд оч гэлээд тэгээ зарим хүмүүс нь хүлээж аваагүй. Тэгээ жамбаа вакцины орлог сайд байсан учраас олж хэлээд тэгэл одоо ерөөсөө нэгдүгээр хүүхдийн эмнэлэг дээр очиж Нямдава актемчтэй хамт очсон. Дондог гээд одоо халдвар судлагч одоо дондвийн охин ч манай сургуулийн хүүхдийн танхимын багш Агима гэж байгаа шүү дээ. Тэр санаж авах. Бид урав очоод тэнд 14 хүүхдийг саата хүүхдийг олж аваад тэгээ жамбаа багштай илтгэх хуудас бичиж мэдээлээд тэгэл одоо түргэн шуурхаа арга хэмжээ авч халдвартын эмнэлэг дээр 40 ортой тасгийг нээгээд ерөөсө 2-3 хоногийн дотор тасаг бол дүүрсэн. Лекц сонсон хүүхдийн эмчнэр, халдвартын эмчнэр, ерөнхий эмчнэрт лекц соншоо. Тэгээд тэр өвчнийг бол дарж авсан. Тэгэхдээ ВОЗ-ын одоо тусламжаар вакцинжуулах ажлыг 80 онд хийж 80 хондоо дарсан. Энэ бол одоо тэрнээс хойш 20 жилийнхаа ойг сая 11 сард тэмдэглэсэн шүү дээ. Тэр одоо бид нарын зураг тэнд харагдаж байгаа. Актемч Нямдава, доктор Оюун Бэлэг, профессор Гамбаатар. Ингээд тэр одоо полиомиелитийн эсрэг тэмцэх тэр ажлын хэсэгт орж ажилласан хүмүүс байна. Дараа нь Нямдава актемч тэр вирусын одоо хамар хоолой залгуурын арчдас цусны сэвэн баасыг авч явж зөвлөлтийн нөгөө институт полиомиелит вирусологийн институт аваачиж одоо ялган тодорхойлсон. Тэр нь хамгийн хортой хэлбэр буюу тэр Брюнгельдийн 1-р хэв шинжийн вирус байсан гэж тогтоод 82 онд он давуулахгүйгээр энэ өвчнийг хазаарлаж чадсан. Тийм учраас одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын полиомиелит тусгасан өвчний за батламжийг 2000 хэдэн онд авлаа 2001 онд авсан. Тэгээ батламжийг тэгээ манай орн бол энэ полиомиелит гэдэг айхтар өвчнийг бол устгасан орн 1962 онд бас полиомиелит Монголд дэгдсэн. Тэрний талаар бол лодон багшийн дараа би лодон багшийн талаар ярихдаа харуулна ном байдаг. За энэ Херцфельд Якоб гэдэг өвчний талаар ярихгүй бол болохгүй нэ. Энэ талаар манай мэдрэлийн эмч нар их анхаарал хэрэгтэй байх гэж бодож байна. Энийг бол пироны өвчин, пироны халдвар, пирон уургийн одоо пирон уургийн мутац болоод тэгээ мэдрэлийн системийг тархийг гэмтээдэг. Тарих сархиат энцефалопати, тэгээ субакут спонгоформ энцефалопати гэж нэрлэдэг. Энэ бол 1920 онд Германы эрдэмтэн Корсфельд дараа нь 21 онд тэр Якоб хоёр
анх бичсэн. Сая хүнд нэг юм хоёр тохиолдол гардаг. Нууц хугацаа нь 2-20 жил. Удаан халдвар гэж нэрлэгддэг байхгүй. Нууц хугацаа ханиа том шиг халдварлчихгүй. Аажим одоо өвчтнийг хэрэгжилж байгаа тэр ариун цэврийн хэрэгэл юу байдгийг тиймээр дамждаг. Тэгэхдээ нууцыг маш олон жилээр үргэлжлэдэг байна. Өнөөдөр 4 хэлбэр байж байгаа. Нэгдүгээрт нь энэ Херцфелд Якобын өвчин, хоёрдугаарт нь Кру чичрэл. Энэ Кру гэдэг өвчин бол шин гивэн агрбан гэдэг омгийн дотор гардаг ийм өвчин. Энэ омог бол одоо тэр нэг шашны заншил гэдэг юм уу да. Төрөл төрөсөнд нас барахад тархийг хоол хүнсэндээ хэрэгэлдэг. Тэгээд цогцын усан налаад хайдаг ийм омог байсан юм байна. Каннибализм гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ омгийнхан бол өвчлөдөг байсан. Тэгээ одоо бол тэр каннибализмыг хоригдсноос хойш энэ өвчин гарахгүй байгаа. Гэхдээ одоо тэр шашны өвзөс суртал гэдэг чинь хүний өөрөх тархийг бол бүрэн одоо монхруулдаг юм байна шүү дээ. Бас мерсээр ийм одоо тархийг идэдэг хүмүүс бас байдаг байна. За дараа нь тэр Херцфелд Шанкрын хамшинж гэж байгаа. Өхлийн ойргуутал гэдэг энэ өвчин нойр ерөөсөй байхгүй болчихж байгаа. Тэгээд бусад шинжүүд гарч ирдэг. Монголд анх онцлогдсон ярих нь зүйтэй. Монголд онцлогдсон Херцфелд Якоб өвчин анхны тохиолдол бол 65 настай иргэн дэлгэрсэн. За энэ иргэн бол 20 оны 10 сараас эхэлж эмнэлгүүдээр явсан. Томоохон эмнэлгүүдээр манай одоо 1, 2, 3 тэгээд сэтгцийн эмнэлгээр дамжсаар яваад дандаа эпилепси, ямар онц тавигдсан эпилепсийн статус сосудистын энцефалопати гэсэн онцтой яваад байсан. 10 сард үцгэд энэ өвчин бол тарих саркат энцефалопатийн шинж тэмдэг бүрэн илэрсэн. Ердөө 10 хоногийн дотор деменцэд орсон, тэнгэрлжилсэн. Тэгээд гуйж дайвдаг, хэл яриа байхгүй, хүний хэлснийг ойлгохгүй ерөөсө ярьж чадахгүй ийм байдалтай үзүүлсэн. Тэгээд тэр чинь 10 хэдхэн хоногийн дотор тэнгэрэлд ордог өвчин гэж энэ Херцфелд Якоб өвчнөөс өөр өвчин байдгүй. Тэнгэрэлчин хэдэн жилээр одоо 5-10 жилээр явж ижил тэнгэрэлд орно шүү дээ. Тэгэхээр ийм 14 хоногийн дотор тэнгэрэлд орж байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт тархины электроэнцефалографтаар гардаг өрнөс шинж байдаг. Гуравдугаарт нь энэ электроэнцефалографийн шинжилгээнд дээр үе тийм өндөр долгион гарч ирээд байдаг. Үе өндөр долгион гардаг нэг юм онцлог шинж. Энэ бол өрнөс шинж. Хоёрдугаарт нь MRI зураг дээр соронзон томографтээр тархины гадар суурийн зангалаанд одоо тийм хокейн цохиурын толгой маягийн тийм сүүдэр гардаг. Энийгээр Херцфелд Якобын өвчин гэдгийг электроэнцефалографи, соронзон томографийн шинжилгээ өвчний явцыг үндэслэж тавих уран боломжтой. Бид энийг Херцфелд Якобын холбоо гэдэг Америкийн нэгдсэн улсад байдаг тэрлүүн зургийг явуулсан. Тэр зураг бол Италийн эрдэмтэн нейроардиологийн эрдэмтэнд очсон. Нейроардиологийн эрдэмтэн буцаагаад тэр Херцфелд Якоб өвчний одоо холбоо руу нийгмэлг рүү явуулсан. Тэр нийгмэлгээс нь биднэрт хариу ирсэн. Энэ бол гарцаагүй Херцфелд Якобын өвчин байна. Тийм учраас энийг цаашдаа одоо сайн асрах ийм л эмчилгээ байхаас өөр эмчилгээ байхгүйгээд энэ хүн бол энэ ч бас Германд явуулсан. Германы бид нар бол энэ халдвар судлалын Монголын сэтгүүлгээд том сэтгүүл байдаг. Тэнд нэм даваа академичтэй ярьж байгаа өгүүлэл хэвлүүлсэн. Тийм учраас мэдрэлийн эмчнэр 21 оны 1 номерд гарсан өгүүллийг олж уншвал тэндээс сайхан мэдээллийг авч болно. Яагаад гэхээр манай орн бол малаа жоохон орн. Манай хүмүүс бол бас хоньны тарих, хонь ямааны тарихыг иддэг тийм зуршил байдаг. Хүн болгон биш ч гэсэн бас хонь ямааны хонь ямаа өвддөг, гөрөөс өвддөг. Гөрөөс, буух гөрөөс. Тэгэхээр гөрөөсний цусыг бас уудаг байдаг шүү дээ. Гэх мэт тийм учраас малаа жоохон орон учраас энэ өвчин бол манад гарахгүй гэсэн баталгааг бид өнөөдөр хэлж чадахгүй. Мерсээр тохиолдох болно. 2 дахь тохиолдол гарлаа гэж 3 дугаар эмнэлгийн эмчир надад
нэг мэдээлэл өгсөн. Тэгтээ тэр өвчтний талаар би бол үзээгүй учраас мэдэхгүй байна. За энэ өвчтөн бол 8 сард 20 оны 8 сард гараад 20 оны 21 оны 9 сарын ихээр одоо нас эцэссэн ийм одоо өвчтөн их одоо эмнэлгийн зүгээс маш их нарийн халдвараас сэргийлэх дэглэм баримтлах ёстой. Дэлхийн одоо морфологчид бол ийм өвчтнийг задлан шинжилгээ хийгээс татгалзсан. Яагаад тэгэхээр морфологч бас хүмүүс энэ өвчтнийг ийм хүмүүсийг задлан шинжилгээ хийж байгаад өвдсөн тохиолдол бий. Нэрэ хирургийн багжаар дамждаг Баасанхүү профессорын сууж аваа нүдний эвэрлэг өрх өвчийг одоо донороос авсуулахад бас тархадаг талтай мөн өсөлтийн гормоныг эмчилгээ болгож хэрэглэхэд тархадаг. Тиймээс яатрогенний одоо Крeutzfeldt Jakob өвчин байдаг. Ер нь 4 хэлбэр байдаг. Тэр 4 хэлбэрийн нэг нь энэ тохиолдлын хэлбэр манад гарсан. Өсөө удамшлын гэр бүлийн хэлбэр гэж бий, эмнэлгийн хэлбэр гэж бий. Гэх мэтэр одоо 4 хэлбэр тэр круу гэдэг би хэлсэн төгөө. Ийм хэлбэрүүд байна. За энэ түүхэнд онцгой гавьяа байгуулсан эрдэмтэн бол энэ Португалийн Монит 1927 онд ангиографийн анх удаа хийсэн. Тэр ангиографийн зураг нь тэр байна. Тархины судсыг одоо тодосгоч бодистойгоор тодруулах. За мөн шизофрени, эпилепси өвчтөн үед одоо компьютеротомыг хийсэн байгаа. Тэр префронтальны лейкотоми гэдэг тэр нэг зураг харуулж байгаа. Тэр духны хэсгийг авах мессаас л эсвэл одоо хоёр тал бомблыг салгах мессаас л. Тэгээ хоёр тал бомблыг салгасан 1000 гаруй тохиолдол Америкт байдгийн байна. Тэр хүний психологи ямар болдгийг бэ? Оюун ухааны чадамжийн ямар болдгийг, хөдөлгөөний чадамж, хараа сонсголтынх нь тань мэдхгүй ямар болдгийг гэдгийг Америкийн эрдэмтэн Калифорни их сургуулийн профессор Спери судалсан байдаг. Тэгээ Спери судлаад хоёр тал бомблыг корпус коллозумаар холбогддог. Тэгээ хоёр тал бомблыг бол мэдээлэл солилцож байдаг. Энийг салгаснаар одоо хүн бол хоёр өөр хүн шиг тийм зан авиртай болдгийг тогтоожээ. Тэр бид нэр зүүн тал бомблыг хийсвэр сэтгүүтэй холбоотой, баруун тал бомблыг тодорхой сэтгүүтэй холбоотой гэдэг нь энэ Сперийн судалгаагаар тогтоогдож Нобелийн шагналын 1981 онд хүртсэн байна. За энэ тэр энийг одоо тайлбарлаад цаг авчих байх. Тал бомблын салгасан хүмүүс яаж харддгийг гэдгийг харуулж байгаа зураг л да. За энэ одоо шинжилгээний арга, онцсон арга, мэдрэл судалд анх одоо дөрвтэй нээлт болсон нь тархины ухсын шингэнийг авах үйл ажиллагааг Америкийн эрдэмтэн, Оросын эрдэмтэн, Германы эрдэмтэд хийсэн. Тэгээ менингитийн үед тархины ухсын шингэнийг авахд идээд менингитийг онцлох бүрэн боломжтой гэдгийг тэр 1890-ад оны үед тогтоосон байна. За дараа нь энэ одоо Вильгельм Конрад Эрнтген Немцийн Германы эрдэмтэн анх эренгийн туяаг зүгээр санамсаргүй нээсэн байна. Зүгээр лампын гэрлийг тийм шилэн гуурсаар ингээд явуулж байгаад нэг төгсгөлд нь тулгын цаас тавьсан. Гэтэл тэр гэрлийн одоо юуны шилэн гуурсан хоолоо гэдэг юм уу, шилэн хоолоод ногоон өнгийн их гоё тийм цацраг гарч ирсэн. Тэгээд тэрнийгээ бол лавшруулж судалсаар олон удаа судалсаар 6 сарын турш судалсаар байгаад тэгээ одоо энэ Анна Верта гэж өөрийнхөө эхнэрийн гарын зургийг авсан дэр байна. Бөгжтэй тийм ээ. Тэр транспортер гортог тавьсан байна шүү дээ. Яагаад тэгэхээр энэ тэр туяа бол янз бүрийн хатуу биетийг ингээд дүрсийг гаргаад байсан. Хатуу биетийн дүрсийг тэр ширээн дээр байсан хатуу биетийн дүрс металл юу байсан одоо тэр жишээ нь гортог энтерний зургийг. Тэгээ анх 6 сарын дараа эмчрийн конгресс дээр ийм одоо үзэгдлийг би тогтоолоо. Тэм учраас одоо ясны зургийг авч болох юм байна. Эхнэр нь зураг авахж хараад миний өхөл харагдаж байна гэж
Ингэж уйлга алдсан гэж байгаа. Тэгэхээр одоо энэ бол мундаг одоо нээлт гэдэг нь одоо эренгийн туяа бол одоо өдөртийн практик ажиллагаа болсон. Тэгээд дараагийн жилийн дараа бол контраст тодорхойлж бодис гарч ирсэн тархины одоо судасны зургийг авах юм бүрэн боломжтой болсон. За тархиныг дүрс шинжилгээгээр Нобелийн шагнал хүртсэн эрдэмтдийг анх Английн одоо цахилгаан хөгжмийн инженер Хаунсфельд компьютерийн аппаратыг зохиосон. Харин тэр Алан Маккормак гэж физикч энэ компьютерийн одоо онлын үндсийг тавьсан. Энэ хоёр эрдэмтэн 79 онд одоо энэ компьютерийн аппаратыг Хеленгийн практикт нэвтрүүлсэн. Тэр тархины зураг дээр харагдаж байна. Тархины шигдээс зүүн гар талынхан дараа нь тэр тархины цус харуулт хоёр өөр. Тэгэхээр компьютерийн шинжилгээ ер нь дэлхийд нэвтэрсэн явдал революци гэж үздэг байхгүй. Хувьсгал эргэлтийг авчирсан гэж. Бид түрүүн одоо алхаараа үзэл тэгээд онош тавиал явж л байсан л дээ. Гэтэ одоо энэ бол үнэхээр том одоо өсрэлтийг ангаа ухаанд авчирсан байна. Дараа нь энэ MRI систем анх тэр сумын соронзон үйлдлийн онлын үндсийг бол Америкийн физикч Блок анх тавьснараа Нобелийн шагналыг 1952 онд хүртсэн байна. Дараа нь энэ MRI аппаратыг зохиосон Америкийн хоёр эрдэмтэн химийн мэрэгжилтэн, физикийн мэрэгжилтэн тогтоосноор тэр одоо өнөөдөр бид нар MRI-г бол одоо чөлөөтэй хэрэгэлдэг. Монголчууд бол MRI шинжилгээ, компьютерийн шинжилгээ одоо бүх шинжилгээнд орох сонирхолтой, дуртай, эмчнэрч бичих дуртай байдаг. Тэгээд санхүүгийн боломжоор ингээд эцсийн эсэст хэцүү болдог. За Монголд бидний судал яаж хөгжсөн юм бэ? Одоо хоёр лекцэнд орж байна. Одоо зогсоох уу яах вэ? Ярьчих уу? Би товчлохыг л бодъё. Тэгэхдээ би энэ Монголд ерөөсөө мэдрэг судлалын хичээлийг бол их сургуулийн даангаа хооны факультет анх зааж эхэлсэн хүн бол зөвлөлт төвлөрт улсын профессор Либро. Анх кафедра невропатологи гэж нээсэн. Тэгээд тэрний дэргэд психиатрийн хичээлийг Оросын эмч Анисимов байхаа заадаг байсан. Тэгээд 47-аас 51 онд Либерзон профессор. 51-аас 54 онд доцент Хүүхлэн толгойлж исэн. Хүүхлэн бол Монголд ирээд доцент цол хүртсэн юм байна л. Монголд байхад нь Москвагийн их сургуулиас доцент цолын өрнөлтийг явуулсан гэж ингэж ярьдаг. Тэрнээс 54 оноос хойш манай үндэсний мэрэгжилтнүүд одоо толгойлж ирсэн. Өнөөдөр одоо 18 оноос хойш дэд профессор Бямбасрун тэнхимийг толгойлж байна. Гэхдээ энэ нэг 10 юм уу 5 жилийн загтал тэнхим эрхлэгчдийг солиод байсан байна. Тэр би энийг бол ингэж их солих нь жоохон зөв буруу мэдэхгүй байна. Одоо энэ хар Оросын анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль РНИМО гэж байгаа. Энэний тэнхимийн эрхлэгч 75 онд намайг Москвад нэг курст явахад 76 онд би явсан. 75 онд томилогдсон 30 хэдэн настай залуухан эрдэмтэн байсан. Энэ өнөөдрийн хүртэл 40 жил толгойлж байна. 40 жил толгойлж. Тэр нэртэй эрдэмтэн л дээ. Энэ бол олон одоо 10 ном бичсэн. Тэгээд Кембрижийн их сургуулиас одоо 20-р зууны Ганамгаа неврологч гэдэг ийм батламжийг хүртээсэн байдаг. За Либерзон, Лодон багшийн зураг, тэгээ Оросууд байна, Лагзмаа багш байна. Тэгээ Лодон багш, Лагзмаа багш хоёр анхны Монголын хоёр мэдрэлийн эмч. Эрдэ 40-оос 50-аад он гартал одоо ажилласан хоёр эмчилдэ. За манай одоо ахын дүүийнхэн энд харагдаж байна. Тэгээ Лодон багш, Лагзмаа багш бол сургуулийн тэр методологийн талаас нь эмч, мэрэгжлийн эмч бэлтгэх чиглэлээр үнэхээр их ажил хийсэн. Баасанжав доктор профессор бол судалгаа шинжилгээний чиглэлийн бол авч явсан. Тийм ч учраас анагаахын шинжилгээ ухааны доктор хамгаалсан. Тэгээ шинжилгээ ухааны гавьяат салтан гавьяат
зүтгэлтэн гэсэн цолыг зүүсэн хүн нэг л байдаг манад. Тэгэхээр энэ бол одоо арга байхгүй манай ахмад үе одоо алдран тунгуудаа бид дурсах ёстой юм аа. За бүтээлүүд нь энэ харагдж байна. За лодон багшийг бол бид нэр лодон багшийн одоо тухай анагаахын мэрэгд гэдэг номыг одоо зүтгэсээр байгаад гаргасан. Энэ дээр бол академич Хавгсран багш тэгэл манай бусад эмчнэр хүмүүс олон оролцсон. Тэгээ номыг саяхан гаргаад тэгээд за нэлээд эрт гаргасан да. Тэгээд сүүлд одоо номын нээлт хийгээд тэгээд энд дурсамж ütсэн 10-аад эрдэмтэн байдаг. Ахмад эрдэмтэн лодон багшийн номын дууг сонсч ийсэн. Одоо Ахмад багш нар бол дурсамжаа өвчиж ирүүлсэн бас талархал илэрхийлье гэж бодож байна. За эндээс нэг зүйлийг харж болно. Ер нь судалгаа шинжилгээний ажил мэдлэг сургуулийн салбарт яаж хөгжсөн 53 онд лодон багш эрх үүсэх хотноо анагаахын докторийн зэрэг хамгаалсан. Хоёр дахь эрдэмтэн 18 жилийн дараагаар 71 онд төрсөн байдаг. 10-д орж багшийг хэлж байна. Тэгээд 61 онд анагаахын дээд сургууль бие дааж байгуулахдаа 10-аад багшийг зориуд Орос зөвлөлт бат улс аспирантурт явуулсан байдаг. Тэнд бол манайхаас хүн яваагүй. Гол бодлого бол ядаж нэг тэнхмэг ч гэсэн нэг эрдэмтдээ болгоё гэсэн бодлого байсан шиг байна. Тэгэхээр манайд бол эрдэмтэн төрсөн учраас хүн явуулаагүй болов уу гэж би одоо хувьдаа тэгж боддгийн. Явсан бол бас л эрт эрдэмтэн байх байсан байхаа. Тэгээд 70-аад оноос хойш үнэхээр эрчимтэй судалгаа шинжилгээний ажил хөгжиж 3-5 жил тутамд одоо 1-2 төрсөөр өнөөдөр 33 анагаахны докторийн зэрэгтэй 33 эрдэмтэнтэй бид нар ажиллаж байна. За дэлхийд дахин мэдрэлийн өвчл ямар төвшөнд байдаг юм бэ гэдэг ингээ харахаар зэрэг хамгийн одоо гол толгой өвдөлт, эпилепси, тархины сарвалт энэ нэгдүгээр байранд яваад байгаа. За Монголд мэдрэлийн өвчмөл ялгаагүй л эпилепси, тэр тархины судасны өвчин, толгой өвдөлт ял ингээл захын мэдрэлийн өвчин гавал тэрхний нэмтэл бол бусад орнуудынхаас арай илүү байгаа энэ 33% хүртэл. Тэгээ энэтэй холбоотойгоор судлах бол тэргүүлэх чиглэл бол ерөөсөө л энэ 5-6 асуудал дээр мэдрэлийн архаг халдварыг анх судалж эхэлсэн. Тэгээ тархины судасны эмгэг, эпилепси, толгой нурууны өвдөлт, мээлийн гүйдлийн эмгэг гэдэг дэлхийд одоо судлаачдын анхаарлын төвд байдаг өвчин маань хөдөлгөөний өвчин, Паркинсоны өвчин гэх ийм өвчин. Тэгээ удамшлын өвчин бол анхаарлын төвд байх ёстой ийм асуудал юм аа. За энэ зүгээр докторийн бүтээлийн сэдвийн төрлийг харуулахаар 33 эрдэмтэн төрснөөс гол нь жишээ нь тархины судасны эмгэг бол 30% эзэлж байгаа эрдэмтэн. Дараа нь эпилепси 18%, тэгээ мээлийн гүтэх өвчин, Паркинсонизм, мэдрэл бүчин 3 бүлэг өвчнийг нэгтгэхэд 15%-аар ингээд тавьсан байгаа. Тэгээ хүүхдийн мэдрэлийн асуудал бол манайд бас их одоо бүр их анхаарал татсан асуудал. Нэг л эрдэмттэй байсан. Сая байхад энэ жил хүүхдийн нөхөн амгалан хүүхдийн мэдрэл судлаар хамгаалсан одоо 2 эрдэмтэн төрж байгаа. Тэгээ хүүхдийн мэдрэл судалж болно гэдэг бол өшөө их одоо хүч шармаал шаардна. Ягаад гэвэл хүүхдийн мэдрэл судал бол их өвөрмөц. Ялангуяа энэ эволюцийн неврологи гэдгийг мэдэхгүйгээр хүүхдийн мэдрэлийн эмч мэдрэл судалж болно гэж байхгүй. Тэрнийг анхаарч ажиллана үзье. За манай эрдэмтдийн өсөлтийн гаргасан одоо 53 оноос ингээ харахаар зэрэг 71-ээс 80 онд их сөрхий эрдэмтэд төрөөд яг зах зээлийн харилцаан шилжих үед буураад тэгээ манай багш нар ч ингээд худалдаа 8-нд явж эхэлсэн шүү дээ. За дараа нь аажмаар ингээ өсөд ирж байгаа. Гэтэл сүүлийн одоо 11-аас 21 жаахан буух хандлагатай. Гэтэл тэр улаанаар тэмдэглэсэн магистр байна. Магистр бол их одоо дэшаа гарч ирсэн. Тэгэхээр энэ хоёрын хооронд ийм их арс хождээний ийм зааг гаргахгүйгээр адилхан төвшөнд хөгжүүлэх асуудал манай залуу үеийнхэн тулгарч байна гэж хэлэх гэсэн юм аа. За энэ Хавгсран академичийн илтгэлээс хэдэн оны их үлээд 16-7 оны илтгэл байгаа. Ингээд бас зарим нь алга болчихжээ тэр тайлбарууд нь алга болчих.
нийтдээ эмнэлэг зүйн чиглэлээр 220 эрдэмтэн байдгийн байна. Тэрний мэдрэл судал бол 16-нд 24 байсан. Одоо 33 болцсон. Нийт эмчнэрийн 10.19% эзэлж байгаа. За энэ анх хэрэгсээ мэдрэлийн халдварыг судалж эхэлсэн. Удам багшаас эхлээл үндсэндээ одоо мэдрэлийн тэмбүү өвчнийг судалж эхэлсэн. Тэрний үр дүн ерөөсө 60-70-аад онд одоо сценарын өвчтний 20% эзэлдэг байсан мэдрэлийн тэмбүү өнөөдөр ганц нэгэн тохиолдол онцлогдох төдий болжээ. Гэхдээ юмыг яаж мэдэх бас дахиад өсөх мэдрэлийн тэмбүүч анхны халдвар авснаас хойш 10-20 жилийн дараа гарч ирдэг байхгүй. Энэ цаашд анхаарлын төвд байх ёстой нэг асуудал байхаа. За энэ толгой нурууны хувьд невропатиар захын мэдрэлийн өвчин л дээ. Энэ дээр бол олон эрдэмтэд ажилласан 5 докторийн бүтээл гарсан. За энэний үр дүн юу байдгийг бэ гэхээр зэрэг ерөөсөө энд нэг зүйлийг захын невропати бол анхдагч байх нэг ховор. Хоёр дахьчаар ослог эмтэл, бусад суур хөвчин, чихрийн шижин, за тэгээд хүний одоо хувийн тийм буруу зуршил дээр суурилж бас гарч ирдэг. Тийм учраас бид энд ишэн тэр нурууны одоо дискийн эвэрхий. Тэр язорын өвдөлт, язорын бус өвдөлт гэж хоёр янз байгаа. Тэр язорын өвдөлтийн үед мэс засал гин. Язорын бус өвдөлтийн үед мэс засал гэж огтхонч болохгүй. Тэгээ манай бас хийчгээд байгаа тал байл дээ. За энэ невропати дээр одоо сонирхуулаад хэлэхэд хагас сайны саа гэдэг байна. Яхаар хагас сайн саа үсдэг. Өшөө бал сарын хам шинж гэдэг байдаг. Яхаар бал сард захын невропати үүсчдэг. Хайрын саа гэдэг байна. Лапрагис. Тэр кросс лег синдром гэдэг. Хөлөө тохол суухад яагаад саа үүсдэг. За энийг бол одоо бид нар бодох ёстой. Зүйлийн нэгэ. Яагаад ийм нэр өгөөд байна вэ гэхээр нөгөө оюутнуудад ойлгохын тулд энэ содон нэр өгөөд байгаа байхгүй эрдэмтэд. Чи өрөндийн хэвлэлд бол энийг их бичдэг. За энэ мигрэний тархалтыг саяхан манай багш дэд профессор Отхон Баярын удирдлагаар бэмс хөрөнгө хамгаалсан. Хүмүүмийн дундх одоо мигрэний тархалт, анхдагч толгой өвдөлтийн тархалтыг судлан тогтоосон. Монголд 23% байгаа. Энэ нь бол Оростой нэлээд ойролцоо, тэгээ бусад оронтой ойролцоо байгаа. Хятад хүн ам ихтэй ихэд мигрэн 9.3% гардаг юм байна. Энэ бас сонирхолтой асуудал байна. За судасны асуудал тархины цус харвалт, тархины шигдээс энэ талаар бол 10 докторийн бүтээл гарсан. За хамгийн сүүлийнх 98 оны бүтээлүүд байна. Энэний үр дүн байна гэхээр нэгдүгээр тийм бага харвалтын тухай үзэл баримтлалыг гаргаж ирсэн. Энэ доктор Васан Жавган судалгаа. Тэрнээс яаж сэргийлэх вэ? Том харвалтанд хүрэхээс яаж сэргийлэх вэ? Хоёрдугаарт нь чимээгүй шигдээсийн тухай үзэл баримтлалыг гаргасан. Чимээгүй шигдээс бол хоёр төгсгөлтэй. Нэгдүгээр олон дахин жижиг харвалт өгөөд байвал явандаа оюуны хомсдол тэнэгрэлт хүргэж төгсдөг. Хоёрт нь чимээгүй шигдээсийн суурин дээр одоо том харвалт өгөх юм бол маш хүнд харвалт өгдөг. Тэгэхээр чимээгүй шигдээс гэдэг бол клиникийн шинж тэмдэг байдаггүй. Зөвхөн эмран шинжилгээгээр илэрдэг ийм өөрчлөлт юм аа. Тийм учраас чимээгүй шигдээсийн судалгааг бага харвалтын судалгаа их одоо цааш нь хөгжүүлэх юм бол том харвалтаа сэргийлэх юм боломж нэгдэнэ гэдгийг энд харуулсан өшөө мэс заслын аргаар одоо бичлэг мэс заслаар гүрэний артерид манайхан одоо стенд тавьдаг боллоо. Өшөө аневризмыг одоо клипс тавьд амжилтдаг бол өсрэлт бол нэлээд байна. За энэ харуултын тохиолдолд манай орн бол хамгийн өндөр байдаг. Тэр Монгол гэдэг байна шүү дээ. 100,296. Нас уралт бол 132 хамгийн дээр байгаа. За эпилепсийн талаар бол судалгаа их хийж байгаа. Энэ одоо 5 эрдэмтэн эпилепсийн чиглэлээр хамгаалсан. Ер нь тарих судлалыг хөгжүүлэе гэж байгаа бол эпилепсийг судлахгүйгээр, эпилепсийн мэслийг хөгжүүлэхгүйгээр тарих судлалын шинжилгээ ухаан бол урагшаа алхахад их төвөгтэй. Тийм учраас энэ талын асуудлыг их анхаарал тавих хэрэгтэй байна. За энд би нэг хэдэн зураг эпилепсийн уналт таталтын байдлыг харуулсан. Тэгэхээр энэ бид нар цаашдаа эпилепсийн таталтай эпилепсийг судлаад байгаа.
таталд өгдөг эпилепсийг. Таталдгүй эпилепси явагддаг. Одоо богино хугацаанд ч юм уу ямар нэг хэмжээгээр тодорхой хэдэн минут цагаар ухамсар тухайн алдагдаад тэгээд тэр үрдээ янз бүрийн юм олж хардаг. Тэр зүйт төс байдал гэж анх нөгөө Английн эрдэмтэн Джексон бичсэн. Ийм янз бүрийн юм харагддаг байхгүй. Тэр одоо Alice Wonderland гэж хэлдэг. Алиса гайхамшигын орнд тэгээ шинж тэмдэг. Алиса Өвлөгрийн Баатар тэг янз бүрийн юм үзээд ингээ яваад байдаг. Тэгэхээр одоо аль хэдийн харсан, сонссон, биеэр туулсан гэсэн нэг шинж тэмдэг. Үзсэн харсан юм харагдаад байдаг. Бүр багын найзууд нь орж ирээ сууж байгаа юм шиг. Алисул ерөөсөө анх огт хараагүй, сонсоогүй, биеэр үзээгүй тийм одоо хачин харгарын юм шиг юм харагдаад. Ийм уналтууд байдаг. Энэ уналтыг ийм одоо эмнэлэг зүйн талаас нь электрофизиологийн талаас судлан тогтоох асуудал өнөөгийн зорилт болж байна. Тэр Швейцарын эрдэмтэн Олаф Блэк Олаф гэж байгаа тэр эпилепсийг судлах зорилгоор гирус ангулярсыг зүүн талыг цочроход тэр өвчтөн яадаг вөхөр өөрийн биеийн ард хуулбар, хоёр дахь хуулбар нь байгаа юм шиг ийм мэдрэмж төрдөг. Гирус ангулярсыг баруун талд нь цочрохоо зэрэг өөрийнх нь би дээр таазан дараа гарцсан юм шиг. Ийм сэтгэл төрөлдөг. Энэ бол нөгөө зүйт төс шинж тэмдэг déjà vu-г францаар бичиж байгаа. Déjà vu, jamais entendu. Ерөөсө неврологийн судлах Францын эрдэмтэн Асар Якоб нэмрийг оруулсан. Энэ номон дээрээс déjà vu, jamais entendu гэдэг нэрээрээ л яваад байдаг байхгүй. Тэрнийг англи руу ч орчуулаагүй, орос руу ч орчуулаагүй. Бид орчуулахдаа зүйт төс байдал бие хүн одоо хувирах шинж, бие сэтгэц хувирах деперсонализаци орон зай хүрээлэн байгаа орчин өөрчлөгдөх шин дереализаци гэж нэрлэдэг. Тэгээд тарих судлалаараа бол энийг одоо судлах асуудал чухал. Энэ НМ гэж нэг өвчтөн байгаа юм аа. Эпилепситэй 80 насыг зоогулсан. 6 наснаас эпилепсийн уналтаар унж эхэлсэн. Эмэнд ямар ч одоо дарагддаггүй. Эмэнд тэсвэртэй эпилепси гэж нэрлэдэг. Тиймээс 27 наснда амилсасал хийлгсэн. Ерөөсө гиппокампыг хоёр талын аваачсан. Тэр Уильям Сковил гэдэг эрдэмтэн Калифорни их сургуулийн анагаах ухааны факультет нэрээ хэрүүрэг. Гэтэл энэ хүн ерөөсөө одоо шинэ мэдээлэл хүлээж авах чадахгүй болсон. Эпилепсийн уналт зогссон тийм их уналт байхгүй. Хаяа тэр зүйт төст байдалд ордог. Тэрнээс биш одоо ойгоор зугаалаад цааш нь үгийн сүлжээ тэр ажиллаад тэр асрамжийн газар өгсөн юм шиг байгаа юм. Асрамжийн газар байгаад ингээд явсан. Дэлхийн 100 эрдэмтэн очиж судалсан. Тийм учраас хоёр талын гиппокампэктомыг хийж болохгүй юм байна гэдгийг одоо энэ өвчтөн шинжлэх ухаанд их хувийн нэмэр оруулсан гэж нейросайенсийн номонд тэмдэглэж бичдэг. Бүх номонд НМ гэдэг эм нэрээр явж байгаа юм. Тэгэхээр энийг бас манай эпилепси судлаачид бас олж үзэх хэрэгтэй, бүр дэлгэрүүлж унших хэрэгтэй. Сонин одоо зүйлүүд би физиологийн тэр гол асрамжийн газар байсан физиологч эмч бол 10 минутын дараа ороод ирэхээр зэрэг хэн билээ чи гэж л асуудаг. Шинэ мэдээлэл байхгүй. Ажлын ой ямар нэг хэмжээгээр байсан. Хаглаа хийхээс өмнө 11 жилийн үйл явдлаа хасуу сандаг. Ерөөсөө шинэ мэдээлэл хүлээж авах чадваргүй болсон ийм тохиолдол юм аа. За мээлийн төхөвчний талаар 5 одоо эрдэмтэн төрсөн. Энэ дээр бол Утганбаяр, тэгээд Дулмарагчаа хөдөлгөөний өвчний талаар баясгалан гэдэг дараа нь Үрдөнгийн танилцуулж. Тэгэхээр Монголд бол тархан татвар дэлхийд маш их тархсан өвчин л дээ. Мээлийн бүрхүүл одоо уусаж хайлаад энтэндээ ингээд мэдрэлийн сэрэл дамжих боломжгүй болдог. Тэгээ саажил тэнцвэрийн өөрчлөлт, хэлээрээний өөрчлөлт гардаг юм өвчин. Дэлхийд ялангуяа Скандинав орнуудад анх тархсан, тэрнээс одоо Африк бусад орнууд одоо тархсан байдаг. Монголд яагаад ирсэн гэхээр тэр 13 дугаар зууны үед Чингис хааны
За Монголын их гүрэн Европын орнууд, Скандинав орнуудыг эзлэн хөрөмхийлсэн Монголын цус холилдсон учраас Америкийн эрдэмтэн Фозер Монголд одоо энэ 21-р зууны тархан хатвар өсөх хандлага бий, генийн системд нь өөрчлөлт гарсан ийм нөхцөлд энэ өвчин дамжих юм бүрэн үнэтэй. Нэгдүгээрт генийн, хоёрдугаарт газар зүүн уур амьсгалын талаас, гуравдугаарт нь тэр иммун генетик имлогийн талаас гэж ингэж үздэг. Хэвээ шалтгаан бол тодорхойгүй ийм өвчин юм аа. Тэгэхээр Монголд бол нэг 100,000-д 2, за сүүлийн үеийн судалгаар 5. Энийг бол магистрийн судалгаагаар тэр шүрэн тогтоосон байдаг. Тэр танхны MRI дээр гардаг олон ийм сүйдрүүд гардаг. Маш олон сүйдрүүд. За одоо энэ тархам татварлыг судлахад бол нугасны шингэнд тэр олигоклонал бандыг тодорхойлох асуудал туйлын чухал байгаа. Энэ цусанд гарахгүй байхад тэр иммуноглобулин G-ийн концентраци нь бол нугасны шингэнд ихсдэг. Өшөө харааны дуудлагт потенциалыг хийж уншиг батлах ийм судалгааг цааш нь одоо хөгжүүлэх хэрэгтэй байна. Паркинсоны өвчин энэ талаар бол манай Баясгалан багш бол Оросын албаны улсад аспирантурт явж судалгаа хийсэн үндсэн дээр Паркинсоны шинжийг дарахад тэр допамины дутагдлаар үүсдэг өвчин шүү дээ. Допамин нейромедиатор. Тэр допамины рецепторыг дэмжих пропимексол гэдэг энийг хэрэглэх явдал Паркинсоны эмчилгээнд энийн гаж нөлөө буурхлах чухал ач холбогдолтой. Паркинсоны өвчнүүд энийг удаан хэрэглээд ирэхээр зэрэг гаж нөлөө гарч эхэлдэг. Тэр нь on-off феномен гэдгээр илэрдэг. Оросууд феномен гличэний гэж нэрлэдэг. Энийг бол монголоор одоо орох гарах шинжил гэж тэмдэглэж хэлэхээс үл арга байхгүй. Паркинсоны эмийг өгөхдөө ямар шинж яадгийн яаж шинж тэмдэг нь дарагддаг. Эмийн үйлчлэгээ зогсохоор ямар шинжүүд гарч ирдэг. Энэ on-off феноменаар тэмдэглэдэг. Тэгэхээр цааш нь энэ молекул генетикийн судалгаа, нейромедиаторын төвшин судалгаа хийх асуудал хэрэгтэй юм аа. За мэдрэл булчингийн өвчин. За энийг одоо манайхан анагаахны хүрээлэн ялангуяа судалсан. Тэрээс хажуугийн хатангарт татварл удамшлын одоо миодистрофийн судалгаа хийсэн байдаг. За энэ зориуд байныг хэлье. Яагаад тэгэхээр энэ Английн та нар уншчих та. Мэдрэл судлалын их сургуулийн мэдрэл судлалын сурах бичгийг 20-р зуунд бичсэн giant-ууд гэдэг гигантууд. За энэ бол тэр Bullard профессор гэдэг яаж орчуулдаг юм Bullard гэдгийг та нар англи хэл мэддэг болсоод одоо нэг орчуулахгүй Bullard профессор Adams Ramoin гэдэг их том сурагчгүй 1600 гаруй хувцастай. Тэгээ Меритийн сурагчиг Оросын талаас нь гүйсв академич гүйсв. За энэ Адамсын гол анагааханд оруулсан хувь нэмэр болвол гипоксический миоклонус. Хүчил төрөгч дутлалын үед булчин таталтах шинжийг тодорхойлсон. Өшөө одоо төр зүүргийн бүрэн ойгуудлын шинжийг тодорхойлсон. Тэр трансшинт глобал амнези хэвийн даралт гидрс файлыг бичсэн. Өшөө дроп атакийг бичсэн. Дроп атакийг бид нар мэдж явах хэрэгтэй. За над мэтийн одоо 80 гарч байгаа хүн болвол энэс их боломжлох хэрэгтэй. Яагаад тэгэхээр толгоогоо гинт огцом арагшин болох юм бол нурууны артерь дарагдаж ухаан алдаж ундаг. Одоо өөтөн зангаа зөөх өшөө сахлаа гэдэж байгаа давах бол ухаан алдаж ундаг юм шүү гэдгийг бас одоо нас агсан улсууд анхаарч авах хэрэгтэй анх одоо дэвшүүлсэн байна шүү дээ. За энэ сурвалжгын дээр профессор Raymond Adamsийн сурвалжиг тэр надад энэ 10 дугаар хэвлэл байхаа тэр цэнхэр надад 11 дугаар хэвлэлийн халдвартын профессор дагуудорж миний шав олж над руу явуулсан байдаг. Тэгээ их баярлж байна. Тэгээ гүйсвийн сурвалжгийн 4 ном. За яг би дэрэгдэн өөрийнхөө номыг ингээд тавьчихсан. За манад одоо сурвалжиг гаргасан олон эрдэмтэд байгаа. Хүүхдийн малчин өвгийн сурвалжиг анх анагаах ухааны сургуульд сурах бичиг
бичих эхлэлийг манай генетикийн профессор пүрвд орж тавьсан юм шүү. Тэгээд тэрнээс хойш ингээд бидний найз нар сурах хүчиг бичиж эхэлсэн. Сурах хүчиг гэдэг бол олон үеийн залуус, олон үеийн эмч нарыг сургах юм бүтээлээ. Үүгээр нь бид үнэлэх ёстой. Яагаад одоо 20 дугаар зууны giant гэж нэрлэдэг байгаа юм. Энийг бид нэр бодох цаг болсон. Сургуучийг орчуулах биш, үндэснийхээ сургуучийг бүтээх хэрэгтэй. Алим болон гадаадын юм дээр одоо бид нэр байхгүй. Гэхдээ одоо бас одоо гайхалтай сургуучийг орчуулгүй л яах вэ? Гэхдээ одоо өдийд бол сургууч бичиг тийм одоо хэмжээнд манай эрдэмтэд хүрсэн байна. Аль ч дэнхэм. За энэ одоо миний бүтээл нэгэнт би лекц уншиж байгаа учраас өөрийнхөө бүтээлийг өөрийг багцлаа. За зөвлөхгүй тулд ингээд одоо боогод гэдэг юм уу тавьдсан байгаа. Тэр вектор мэдрэлийн системийг 72 онд гарсан ном байгаа. Энэ манай Загровский профессорга ажиллаж яхад одоо вектор мэдрэлийн системээр ажилладаг хүн байсан учраас тэр анатомийн нээчин багш профессор дугуйсран багштай хамтраад энэ номыг бичсэн. Намайг оруулаад тэгсэн орсгол дээр бичсэн байсан. Тэгээ бүр хожиг хэвлэл өхөн өмнө надад орчуулах үүрэг өгсөн. Тэгэхээр энийг орчуулах гэж би өдөр шөнөгөө суусан их зүйл их сурсан. Энэ орчуулахад ч одоо яаж найр үлдээ утга агуулгын хувьд яах ёстой юм. Дорж удан багш редакторч нэг ийм ном гарсан юм. Тэгэхээр энэ номыг би дурсчээ гэж бодож байгаа. За нэг сэтгүүл гарч байгаа. Тэгээ энэ манай залуучууд 2009 оноос эхэлж гаргасан. Тэгээ энийг бол одоо манай залуучууд бие санаачилж гаргасан энэ залуучууд цааш нь өргөжлүүлэх байхаа гэж ингэж бодож байна. Өнөөдөр 2 дугаар эмнэлэг дээр нөгөө PET гэдэг позитрон эмиссион томографи гараад ирсэн. Энэ бол тархины усны эргэлт, усны урсгал тэгээд бодисын солилцоог судалдаг ийм арга байгаа. Энэ судалгааг бол тэр эпилепсийн үед тархины одоо судасны өвчнөө үед тэр нь хэрвээ ашиглаж чадах юм бол маш их үнэтэй мэдээллийг өгөх ёстой юм байна. Тэрнийг одоо анхаарах хэрэгтэй. Тэгээд тархи судлалын хүрээлэн дээр юуг ажиллуулах ёстой вэ? Нэгдүгээр нейрофизиологийн лаборатори байх хэрэгтэй. Нэг одоо электроэнцефалографи шиг одоо олон нейрофизиологийн шинжилгээ хийх шаардлага гарч байна. Хоёрдугаарт нь амтны одоо туршилт хийх тийм лаборатори байх хэрэгтэй. Гуравдугаарт нь нейр хирургийн одоо тасаг байхгүйгээр ерөөс явахгүй. Тэр эпилепси дээр жижиг голомтыг авах мессасл хийснээр тархины нууцыг тайлна. Тэр том хавдар цус арвалтыг авах даан биш. Эпилепсийн голомтыг судалж тогтоогоод тэр нь олж мессасл хийнэ гэдэг бол тэр стереотаксын аргаар хийдэг нарийн мессасл байдаг. Ингэснээр одоо тархи судлалыг цааш нь гүнзгийвүүлж дэлхийн шинжил ухаанд бас алхам урагшин хөдөлгөх Монголдо тархи судлалыг хөгжүүлэх боломж нээгдэх юм аа. Тэгээ та бүхэндээ миний лекцийг тэсэн ядаж сонссон та бүхэндээ баярлалаа. Та нөхдөд одоо амжилтыг хүсье. Тэгээд би нэг ганцхан үг хэлчихье юу гэхээр одоо би энэ лекцийг уншиж байна. Тэгтээ одоо та нөхд бол их чилсэн байх гэдээ би санаад аваад байна л да. Одоо янз бүрийн юм ярьсан байх вэ. Тэгтээ энэ мэдрэл судлалын салбарт намайг хөтөлж оруулсан Ахмад үеийнхэндээ би сүүн цацал нэгийг өргөе. Надтай хамтарч ажиллаж исэн одоо хамтарч зүтгэж энэ мэдрэлийн шинжлэх ухааныг улс эх орондоо хөгжүүлэхийн төлөө зүтгэсэн эрдэмтэн шавь нартай бас нэгэн цацал өргөе. Тэгээд бидний үйл хэргийг заасан залгамжлуулж энэ эхэлсэн үйл хэргийг оргилдон аваачих залуу үеийнхэндээ бас нэгэн цацал өргөе. Баярлалаа.